санаа эрх мөндөд үзэгчтэй M-Car Talk Show-ны шинэ жилийн тусгай дугаарыг хэлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарт бүгд найрамдах Солонгос улсад Монгол улсынхаа нэрийг өндөрт өргөж яваа. Эхлээрээ дуулийн Монгол дууны уралдааныг санаачлан зохион байгуулагч M-Car компани маркетинг менежер Ням Очрийн Идэр мөн хүрэлцэн ирсэн байна. Ингээ бүгд нэр хамтаа алга таштаар хүлээн авъя. Ямаш байлаа. Тэр шинэ жилийн тусгай дугаар учраас би бас нэгэн зочин хөтлөгчийг өнөөдөр урьсан байгаа ба. Ингээд та бүхний өмнө Road FC албаны тамирчин олон хэмжээний мастер Нани Эрдэнэг урьж байна. Зя. Сайн байна уу? Зя. Сайн байна уу? Шинэ жилийн мэнд хүргэе. За шинэ жил тийм байлгүй дээ. Сэтгэл ярилцсан гэдэг. Сандра санаа зов. Хоёр үед ярилцчих гэж удаа. Өргөө давтсан. Зя. Манай хитрээ бүр ирсэн байгаа. Аа, бүгд эхлээд хамтаа дэлгэцрэ рүү анхаарлаа хандуулъя. M-Car Talk Show-ны энэ дугаарын зочин хойморт Ням Очрийн Идэр Мөнх. Баян Хонгор аймгийн Баян Овоо суманд төрж 2006 онд Баян Хонгор аймгийн 10 жилийн 3 дугаар сургуулийг төгсчээ. Идэр Мөнх бүгд найрамдах Солонгос улсад 2010 онд хөдөлмөрийн гэрээд ажиллаж нар ирээд ажиллаж байх хугацаанд Солонгос хэлийг бие даан судалж топкийн 5 дугаар зэргийг хамгаалсан. 2016-аас 2020 онд Сэжүүн их сургуулийн бизнесийн удирдлаг болон дуулаачийн хосолсон мэргэжлэр төгссөн. Дуучин болох хүсэл мөрөөдөлдөө хөтлөгдөн бүгд найрамдах Солонгос улсад зохиогдсон Foreign Music Festival дууны уралдаанд 1-р байр, Migrants Art Music Festival уралдаанд тусгай байр, Солонгосын үндэсний KBS телевизийн Чонгүг Нүрэ Чараан уралдаанд 3-р байр, Тамүнва Стар Чажара 1-р уралдаанд тэргүүн байр, 2020 оны 6-р сард E-Channel телевизийн Top Gold Rhapsody Show нэвтрүүлгийн 5-р дугаарын ялагчаар тус шалгарч. Идэр Мөнх нь өөрийн уран бүтээлийн гараагаа 2010 онд хайр гэрэлтсэн харц дуугаар эхлүүлсэн бөгөөд сүүлд одож хэрхтгийг хүссэн 7 жил дуунуудаа Солонгос хэл дээр дуулан Солонгосын томоохон хөгжмийн сайтуудаар цацаад байна. Top Gold Rhapsody Show-нд солонгосчуудын хайртай дуу Чиний Төлөө, олон улсын дипломат 7 хоног арга хэмжээнд Монгол ардын дуу Мандах нар дуунуудыг Монгол Солонгос хэлний хослуулан дуулсан нь 2 орны үзэгчдийн таашаалыг хүртжээ. Солонгос улсад ажиллаж амьдардаг монголчуудын хамт эхлээрээ дуулын Монгол дууны уралдааныг 2014, 2015, 2016, 2019 онуудад амжилттай зохион байгуулахаас гадна Солонгос улсад эмчилгээ хийлгэхээр ирсэн өндөвчтэй монгол хүүхдүүдийн эмчилгээний зардалд ханд өргөх зорилгоор охин гүрээ хайрлыг, цэрэн тогтох хүүд амьдрал хайрлыг, Love and Hope зэрэг хандивын тоглолтыг 4 удаа зохион байгуулжээ. Дуучин Идэр Мөнх нь 2012-аас 2015 онд бүгд найрамдах Солонгос улсад олон орны мэрэгжлийн уран бүтээлчдээс бүрдсэн Earthling Music Band хамтлагт дуучин. 2018 оноос одоо хүртэл Япон, Америк, Монгол уран бүтээлчдээс бүрдсэн Earthling хамтлагт дуучнаар тус ажиллаж, эх орныхоо урлаг соёлыг Солонгос улсад сурдчлан таниулах үйлсэд хувь нэмрээ оруулж явна. Дуучин Идэр Мөнх нь бүгд найрамдах Солонгос улсад өөрийн уран бүтээлээ төрөвхөн хажуугаар Солонгос дахь монголчуудын мэдээллийн сувг M-Car хөтөч компани маркетингийн менежерээр ажиллан эхнэр хүүхдийн хамт Сөүл хотод амьдарч байна. Зя. Яа за баяр хүргэе. Яа нэг гоё видео болсон юм бэ. За одоо эднийг ямнас одоо эднийг өөрөө танилцуулна байгаа юм. Зя. Тэ сая үлдчихлээ те тэгээ. Анх 2010 он Солонгос улсад хөдөлмөрийн гэрээ ирж ирсэн. Тэрнээс хойш гэрээгээ дуусгаад, за тэгээд сургуульд Сэжүүн их сургуульд сураад энэ жил одоо төгсөө төс удаагүй байна. Тэгээд эхнэр хүүхдтэйгээ сөүлхөлтөд ажиллаж амьдарч байна. Эхнэрээ таньсан уу? Эхнэрээ таньсан. За манай эхнэрийг Уран Эрдэнэ гэдэг. Тэгээд би тэр анх 2013 он танилцчихсан. Дуу хурийн үлгий Дундуу аймгийн юм харьяат Бүсгүй айлын одоо том эмэгтэй. Миний хайрт гэргий Уран Эрдэнэ байна. Яаж танилцсан бэ? Шонст яаж танилцсан бэ? Анх нэг жижиг арга хэмжээнд дээр л танилцсан санагддаг юм. Тэгээд аа санагд. Хайрт гэргий байна гэсэн шууд санагдсан. Гэхдээ найзтайгаа танилцсан юм шиг. Санагдсан. Найзгаан төрсөн үедээ танилцсан.
Тэгээ найзынхын төрсөд өртөө танилцаад яг тэр танилцаас өмнө би нэг хэд хоногийн өмнө ингээд сошиал дээрээс Facebook дээр сүлэг какао стор дээрээс зургийг харцсан байсан юм. Аа. Ямар хөөрхөн охин бэ гэж тэр чинь ганц үеэсэн шүү дээ угаасаа. Ямар хөөрхөн охин бэ гэж жоохон болтой. За энэ шиг тоохгүй юм. Ингээ ингээ өнгөрчихсөн баг. Тэгээ яг тэр төр зургийг надад ингээ үлдсэн яваад гэсэн нэг мотоцикл дээр мартсан зураг. Хөөрхөн охин байна гэж бодсон юм чинь. Найзынхын төрсөд өдөр төр өтсөн чинь. Яг зохион байгуулагч маань болчих чигээ суужсэн. Тэгэл ягаад чи би тэр үед одоо юу гэдэг найзхны болгоом болгож гэдэг юм уу тийм бодол байгаагүй найзууд байж байгаа л тэгэл нэг мэдсэн чи одоо ингэ сууж байна да. Эхнэр маань болсон сууж. Ямар цан ааш нь таалагддаг юм тэгээ таалагддаг цан ааш одоо яг нэвтрүүлгээр дайрлуулад хэлэх наад цан ааша засаарай гэж. Ямар ч одоо надад чи үүсэх боломжгүй байхгүй юу гэсэн шууд хэлчих. Таалагддаг цан ааш нь таалагддаг цан ааш. Таалагддаг цан ааш шүү. Таалагддаг зан ааш нь ямар нэг ажлыг эхлүүлж юм хийхээрээ нөгөө эцйн хүртэл хийдэг. Тэгээ маш хичээнгүү. Аа ер нь Монгол эмэгтэйчүүд ер нь бүгд л над тийм санагддаг. Тэгээ миний эхнэр бол бүр тэднэрээс илүү дайчин гэми арга хэвийг олохдоо маш их хурдан. Тэгээд юм маш их сэтгэлээр ханддаг л да. Маш их сэтгэлээр ханддаг. Бүхэл юм тийж байгаа бүх зүйлдээ. Тэр нь маш их таалагддаг. Тэгээд таалагдтуу яг таалагдтуу занг нь хэлний тэр ингээ шинжлэлийн дугаар ээ албаар чамаас яваасан чи чөөх хэрэгтэй мотод гэж би одоо яг юу нэг чи гоо ихнээс нь дотраан гэж хэлсэн гаргадгүй ингээ за тэр одоо хоёрын дунд бас нэг асуулт тамаар санагдав гэр бүл гэрэлтийн талаар юу гэж боддог вэ гэр бүл гэрэлт гэдэг маш нандин айрын зүйлс үүдэ тэ хоёрын хувьд бол гэр бүл гэрэлт гэр бүлийн цаашдын талаар юу гэж боддог вэ А гэр бүлийг бол ерөөсөө хамгийн нэгдүгээр хариуцлага. Тэгээд хүндлэл гэж боддог шүү дээ. Ерөөсөө хүндлэл байхгүй газар л ямар нэгэн хариуцлага бол байхгүй юм шиг санагддаг. Тэгээд одоо хүртэл би нөхрийг олохоор нөө нэг нэрээр нь дуудах ч юм уу чи гэж дуудаж үзье. Бараг дуудах байхгүй. Яг үнэхээр нэг зарим үед маргаад ч юм уу уурлан тохиолдолд хөө идэр мөнхөө гэж дуудана гэхээс дандаа хайраа миний хайнаа гэж дуудаад ирэхээр нөх хүндлийн ингээ хязгаар байгаад байгаа учраас нэгэндээ ямар ч муу муухай үгийг олно хилдэггүй. Тэгвэл тунж мөнсөө үедээ ингээл жоохон тунж мөн жоо ууртаа байгаа шүү. Та өөрөө л тийгээ үздэг. Наад тэр нь жоохон ивгүй те. Аа гэхдээ нэг ахмад өөний ахмад хилдээд байгаа юм шиг. Угаас ах та. Гурав. Маргалдахлын нөөцөл үү яг цахаа мэдхгүй юм шиг. Тэгээ дуу болгох гэсэн үний юм уу юу? Би тэгээ та гэдэг их яг хоо жоохон ингэдэг нэг ивгүй ч юм шиг нэг тааламжтай гоё мэдрэмж. Тэгээ гоё л таа. Ер нь алдчихгүй. Би ч бас тэгж боддоо шүү. Эмэгтэй хүн ир хүнийг те өдөртөх хэрэгтэй гэж боддог байхгүй юу? Ер нь маргалдаж биш. Сайхан ухааны гаргаж одоо юм юу гэдэг юм бэ? Монгол талаар эсэргээр гэдэг шүү дээ. Ингээл нэг эмэгтэйнэр нь эхнэрүүд нь ажил хийгээд янз бүрийн нэг тийм асуудал байдаг шүү дээ. Зөндөө ажил хийх гэдэг тиймэрхүү төрөл. Тийм ер нь нөхрүүд нь гэртээ арх угаал хүүхдүүдээ хаадаг юм. Манай гэр бүлийн хувьд бол манай эдрэгийн маань гэр бүлийн хувьд бол айгүй зүв чиглэлээр зүг явж байгаа юм байна гэж харж байна. Тэгээд залуу гэр бүлүүд ер нь ал зүгээр жоохон төвчээртэй хариуцлагатай ахал хэрэгтэй. Одоо Монголд байгаа гэр бүлүүд маань жоохон хариуцлагаас зугатаад ч юм уу саллт их байдаг бол ер нь жоохон хариуцлагыг өөрснөө мэдэрдэг ахал нь л чухал. Гэр бүл саллт ер нь юунаас болж байгаа гэж одоо Монгол гэр бүл саллт их байгаад байгаа шүү дээ. Юунаас болж байгаа ер нь үндсэн шалтгаан. Тэгээд одоо юу гэдэг Монголчууд чинь бол миний бодлоор маш эрт гэр бүл болдог гэж дууртай. Маш эрт гэр бүл болдог болохоо чамаа хилүүлэх гэж. А тийм үү. Яг нь ямар ч гэр бүл төлөвлөлт байхгүй. Тий, тэгээд амар эрт залуу дээрээ уулзраад хайр дурлал үсээд ингээд явахаар залуу хүмүүс ч бас мэдээж өөр хүмүүс янз бүрийн харагдан найрагддаг тоглоомор санагдан нарийн цэнгээр санагдан тий. Энэ бүх зүйлийг одоо юу гэдэг нь давж чадахгүй, тэгээд зөв зохицуулж чадахгүй гэсэн бол гэр бүл их салд болд юм уу? Тэгээд яг энэ гэр бүл салалт юун дээр бол а ер нь ер юм гэлтгүй аль аль нь бас тий хариуцлагатай байгаа хүлээцтэй хандаад тий бие нэг маш сайн уучлдаг одоо баярлуулдаг одоо ийм л байгаасаа гэж боддог шүү дээ тийм юм жоохон дутмаг болол гэр бүл салт их болд юм уу гэж бод. Миний бодлоор ч их төрхий ирт юм уу гэр бүл төлөвлөлт байхгүй учраас тэгээд яг миний харж байгаа гол өөрөө өөрийгөө таниагүй жиж өөрөнтөө сүчдэг тий гэж болд. За тай хэдэн хүүхэдтэй вэ? Хүүхэд. Ачаа үний өрийн нээсэн. Аа. Дэрх юм уу? Лаа. Тэр чинь нэг л хүүтэй. 17-нд Эрдэнэ мөнх гэдэг нэртэй. Ээжийнхээ Эрдэнэ аавынхаа мөнхийг
гэж дуурайсан. Тэ бас их сонинд хөвтэй нөө. Харангийн тавсраа авах маань манай хүүгийн нэрийг өгчээсэн. Оо тийм үү. Тэ харангийн тоглолтын битээр 2016 оны эсвэл биш 17 оны зохион байгуулаа. 17 оны нөгөө Цэргийн баяраар зохион байгуулаад тэгээд тэр үед нөгөө нэг яг би төрөх төгцсөн байсан харангийн тавсраа авах. За одоо ингэ төрөх жаа өнөө маргаашгүй төрөх жаа хүүдэн харангийнхан болохоор ихэвчлэн лавсраахаас нэр авдим байнал та хүүхдүүдтэй өөрчнөө бас нэг бөөгийн юутай алхаар сахиустай болохоор тэгээд та хоёр одоо лав ахыгаа байгаа дээр нэрээ авчгаа гэд. Тэгээд бид хоёр ингээ асуусан жаан за ээж аваарынхаа нэр нь орсон ингээ Эрдэнэ мөх гэдэг нэр өгөө ээжээсээ гарч амж ээжийнхаа Эрдэнийг нь урд нь оруулаад ингээч нэр өгөө. Тэгээд таалагдвал өөрсдөө тэгээд сонгож болно. Таалагдахгүй бол өөр нэр авч болно өөр хүмээс. Гэтгсэн тэгэхээр нь бид бэлгшээ гээл мундаг одоо тий 11-ийн адарт туцсан гэж нэр арилж яхад бэлгшээгээл тэр Эрдэнэ мөх гэж нэрлсэн. Анх хүүхдтэй болсноо яаж хүлээж авсан? Хизээ яаж мэдсэн? Тэр аамир тий арай. Тэр өстой. Бид төр чинь хүүхдтэй болъё гэд айгүй их жил гарan 2 жил шахуу. Тэр өдөр ажиллаж байхдаа хоёулаа ажиллажсэн болохоор гэр бүлийн тухай яриад хоёулаа миний үеийн залуу байсан байхгүй юу? Хоёулаа хүүхдтэй болох юмсан. Одоо за үеийн залуучд маань бүгд хүүхдтэй очлоо. Амьдралаа захиргаа хүүхдтэй гоё юм аа гэж яриад тэгэл хоёулаа өдөржингөө тийм ярьсаар угаал ороод гэртээ ирээл одоо хоолндоо ялчаад буцаал метронд явжсэн чинь манай найз дуудлага ирдэг байхгүй юу? Тэгэн жил нэг найз зөвхөн наа жирэмсэн болцсон байна гэж ориолол. Ирж боо юм болоо. Би ч хажууд нь баярлал. Миний найз одоо амьдрал нухлахдахтай энэ төр гэл. Тэгэл метроор ороо суугаад байсан чинь над руу залгаад аа хайраа гэлээ амир явлаа. Тэгээ сони тий. Ингэж эртөөл нь мөлий. Яруу гэж байгаа. Яг бидээс яг сонир модо хилчээс байхгүй. Тэгээд яг нүлмэс гаргачихсан. Чин тэр найз манад над руу хараал. Миний найз ч амьдрал нөхтөхөндэй гэл. Тэр амар уйлцсан манай онц нь хоёр жил үлээсэн болоод. Уцны санаасаа баг юу ярьж байгаа мэдгүй. Хайраа хэвээр жирэмсэн болцсон байна. Хоёр зураас гарлаа гэл. Тэгээ би чинь тэнд бүр ингэ салгалж малуулаа сандрал. Аюу тийм байсан. Маш гоё байсан. Тэгээд яг үеийнхнээс амбод бол баг зэрэг нэг нэг орой байсан байх. Тэгээд тэр чинь гарыг хүлээлттэй байсан. Хоёулаа 2 жил шахуу хүүхдтэй холбогдохгүй байсан болохоор яг тийж мэдээ авсан сар нь хэдэн сар явцгаа. Хүүхдтэй хэдэн сар хөтөлтэй байсан гэж мэдсэн. Сар нь мэдсэн нь болохоор хоёулаа баг 8 сард мэдсэн тий. Тэгэхээр 7 сард. Тэгээд миний мэрхгүй 7 сарын 9-нд маа нөхрийн төрсөн өдөр байгаад байгаа юм байна. Тэгээ би за төрсөн өдрөөр нь 2 тест бэлгэлчүүл. За энэ ястаа нэр 2 зураатай тест бэлгэлвэл энэ бол хизээч мартагдгүй мартагдахгүй билэг болох байх гэж үзээд исэн болоогүй. За энэ угаасаа л би одоо жирэмсэн болохгүй юм байна. Нэг хэсэгтээ бол болохгүй юм байна. Болиб ингээд бодлоосаа түр гарчиг орхисон байсан ч а манай найз хүн над дээр ирчээд 8 сар мөлен төгцөн байсан чинь чиний царай цайрд нэг л сонирн байгаад намайг найз үзчих яа гэсэн чи зал би амар хүлээгээд байдаг тэр өөрөө жирэмсэн болсон байгаа байхгүй тэг надаа жирэмсэн болсон гэдэг хэлчихээр тэг хилчгээр за уугаас амар хүлээгээд байгаа учраас зал хитэ байгаа ямар ч нэг өөрийг нь үзүүлчихээ өөрөө имзүүч болохоорас намайг ажиглаад гэсэн юм байна л да тэг миний найз үзчих гээд хань би үзэхгүй гэдээс ахгүй үзэхгүй найз нь уугаас болохгүй болохгүй байх гэсэн чи би чи яг одоо л үзчих гээд хань би дуртай дургүй 0 руугаа орон ингээд тест үзсэн чи 2 зураас гарч ирээд 0-оос яаж гарч ирсэн усаа яаж татсан тэр болгод ерөөсөө мэддгүй шүү дээ одоо харс нэг ойрлоо шалшгараад гарч ирээд аа гэхдээ тэнд баг төвцөөд байгаа юм уу аашин тэ бүр айгүй тэгэж би тэр ай гой хүлээж авч ирсэн тэгээд хоёлаа ингээд өмнө нь хөвтөж явахдаа энэ голдоо нэг хөөрхөн жаахан үртэй болчих юм тэгвэл зөв гоё юм аа айгүй ярьдаг гэсэн болохоор амар хазар л хүлээлттэй хөвтөсөн болохоор хүү охин бол хамаагүй байсан юм шүү хамаагүй байсан оо хамаагүй хүүхэд гарч ирээд тэгээд Тэг би бүр амар хордлоготой байсан. Эхний сарда, эхний 3 сарда би бүр 3-4 хил тураад, тий амар туранхай, амар их бөөлждэг. Тэг манай найзууд хүртэл шоолоод, чи бүр энийг л бөөлжөл, энийг би бүр тэгэл нөгөө хордлого өгчөөвөл хүүхэд чинь сайн байна гэсэн үг гэмж хэлсэн. Тэгэл хордлого өгөхдөө хизээч энэ хүрлүүгээ уурлаад юм уу тэгж хордлого өгөөгөө энийг л хордлого өгөөд. Тэгээ дараачихын гэсэн бас тэгж хордлого өгөөсэ гэж. А тэрийг бол хийж хэдэг байгаа. Яа, тэгтээ одоо шинэ жил болж байгаа тийм. Шинэ жил болж байгаа. Эдний хэр завгүй байгаа вэ? Арбайтаа. Тэр их хаага халтаард явж байна. Оо, байхгүй шүү дээ. Ковид мод, корона морона гэдэг ирсэн. Гэтэ өмнө жилд дандаа ингэ завгүй яваад байдаг байсан шүү дээ. Гэтэж байж чадахгүй ингээл хаг цэцсэн болохоор яа, 31 юмд явж байдаг байсан бол энэ жил харин
одоо тэр боломжуудаа ашиглаад гэртээ сайхан гэр бүлтэйгаа өдөнгөртэйгаа гоё ингэ тэмдэглэе гэж бодож байна. Завтай байна уу? Тэгээд Эмкор бид нар чинь Эмкорийнхоо студид шинээр ороод тогтцоолох анхлах барих гэхэд нэлээ ажилтай л ховийн л тэмдэглэх байлтай. Ингээд байран солигдсон сууж явах гэж тийм. Манай сэтгэж байна. Яг л чамс юу юм асууж байгаа юм. Яг хийдик явсан яа. Тэгээд манай идрээ чи бас халтар малтураа хийгээд томо арбайт барьчлаэр хүнээс мөнгө төр авахгүй ээ. Айгу кинд мендар гэж үт юм бэ лээ зүгээр. Би бас найзуудтайгаа яаж гэсэн ахгүй юу. Яаж гэсэн айгу гоё хөтлөлтөг. Нэг тим залуу байна аа. Тим дээр баг нийлсэн цагаас эхлээд шинэ жилэр нэр айгуух цаг байдаг гэсэн юм тий. Яг гоё шинэ жилийн гэртээ тухтай хойлоо байж аа. Хойлоо хамтдаа хөтлөл манай нөхөр дуулаа өртөгсөн болохоор тэгэл чанаа хаа эсвэл хөдөө гадаа ингээл л сайн аюулгүй ингээл явчихсан. Урлагийн чинь ер нь бол тэгдэг юм шиг. Яг энэ хамгийн завтай амарч байгаа юм. Спортер нандаа бас нэлээ урлаг зарлаг. Байхгүй байхгүй биш юу гэдэг юм. Спортер шинэ жил алган дээр л нөгөө нэг нандаа урлаг явуулсан байдэн шүү дээ хүндэт зочноор. Үгүй шүү дээ. Тэгээд нэгж мөнгөөг таксаа өнгөтлөө. Би наа урлаг өчөрэй гэдэг. Зар дээр дээр чи би таксаа мөнгөөр өгөхгүй. За тийм шинэ жилийн тэгвэл хөвчлөлтэй явуулаас эдгээр нэг ярих уу. Шинэ жилийн. Нөгөө шинэ жилийн хөвчлөлтэй явуулт нөгөө хэр чи явахдаа гараад яг зарлахаар нөгөө нэг дараагийн номер номер бэлэн болоогүй байж идэв. Тэнгүүт нөгөө нэг бас юу ярих уу аргалан нойр нэгэл хутлаа үний ярина гэл. Тэмэрхүү юм наас ш. Яг амир хөвчлөлтэй. Би санчлаа. Нэг шинжлэр бид нэр ансанд явчихсан юм аа. Тэгээ манай нэг цэрэн долгар гэдэг дуу чигчэд яг хүн болгоо сайн мэдэх бах. Цэрэн долгар гэж энэ хоёр ингээд дуулж байгаа маа тэгсэн чинь нөгөө нэг үгүй марцсан. Тэгээс нөгөө дуу байхгүй нөгөө. Дахиулли дахиулли гэдэг тэр нэг мэдсэн дуунд уусан. Дахиулли дахиулли гэсэн чинь нэг дуу энийг мэдэх үү би мэдэхгүй гэдгсэн чинь нэг стоолт юм байна л да мэддэг. Тэгэл ингээд хажууд ингээд зогсцсон. Нэг хүмүүс цогтой ингээд дахиад дагаад маагд туулаад тэгээд би нөгөө хний мөр яваад басан гот ажил дарааг мөр хийлж өгнө. Тэгээд тийм юм шиг. Тэгээд тэр нөгөө нөгөө дарааг мөр нь юу вэ? Аа юм явж байгаа юм гэж ингээд хийлж өгнө. Тэгээд амжилт тэгэд болж амжилт юм. Гэхдээ тэгэл бас цогтой хүмүүс байсан. Гэхдээ бас нэг тодорхой хэмжээний дуршлага мууршлага юм нөлөөлдөг л баг. Тэгээд тэр бол айгүй хөвчлөлтэй тэгээд хэцүү. Дараа нь надад ярьж байгаа бидэд бүр бөө инээдэн болоо сайн хэвчтэй эдрээ үг нь битгүү туу айнанстай аваа гараа явцсан. Тэгээд хажуунаас нь одоо тэгээд хэлсэн шүү гэхэл тэр нь аваалт уулч. Мөнгөө мөнгөөр хорвоог цайлгаа тэгэл юм уу. Нүлээ мөнхөөд чиминар хон гэдэг хажууд хэлж байгаа. Мөнхөд чиминар хон. Мөнхөөд яг тэгээд дуулж ирсэн тэр ил. Санин тий хөвчлөлтэй төөх. За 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 одоо тэгэхээр үүзгчтэй болон манай илрээ зориулж манай ука маань дуу хэлсэн байгаа. Өө тийм үү. Би бас яг хайргаас баярлуулах гэж билсэн байгаа. Ноо жоохон муу дуул гэ маань хүр мэдчихэж байгаа учраас үүзгчт маань бас гоё гоё энергиэр хүлээж аваарэ. Тэгээд хайртай зориулж. Ука маань бас дуучин байгаа шүү. Бисаа ихтэй тийм үү. Дуу хоруу би дунд дог юм сүй гэдэг. За тийм ямар ч хэвээр үзэгчтэй зориулаад би нэг сэтгэлээсээ бэлдсэн дуугаа хайр зориулаад тастуулъя. Хайртай болон үзэгчтэй зориулаа. Тийм. За баярлаа. За ямар. Нэвтрүүлгийн ивент итгэж хишиг хүнс трэйд. Хампас олон улсын мөнгөн гоёлын аппликейшн. Риний сэл мисгүй босаа. Шинэ жилийн өдөш, шинэ хэв цасан хайлаа, шинэ амьдралын
Тэнцэл чуу. Дугаар намжаад энэ. Дугаар намжаад энэ. Тэнцэл чуу байлаа. Хайртамш баярлаа. За амжилт хүсье. Аа ингэж олон хүний өмнө анх удаа төлж ийн. Хайртай зориулж. Захан дуулж гисэн баярлаа. Өнөө яваад л байгаа юм шүү. Тий. Яаж байна? За баталгаа юм. Ээж автаа хийж. Зя. Манай идрэгийн мань ихтер ингээд дуулаад сайхан мэдчилгээр л одоо 3 дахь хэсэг л гоорь заяа. За баг нас идрэгийн мань баг нас гэж байна. Аа ус төрнсөн газар тий. Нэг баг нас бол юу хөдөө өссөн. Бас хөдөөний яг малчны гэрт. Малдаг хөдөлтэй адилаар хөдөө өссөн. Баян уурын баяа уусны одоо улаан үзүр гэдэг газар яг баг нас өнгөрөөсөн. Тэгээд хурга шиг ариулж. Одоо 97 нас хүртлээ хөдөө байсан төв сөрөн газар орж үзээгөө. Хурга шигтэй тоглож хонь маань хариулж хурдан морь унаж ингэж яг хөдөөний амьдралаар бол өссөн. Ер нь 13 нас хүртлээ яг цэвэр одоо нүдлчин хавар амьдсан та баг нас маягт. Төрсэн сум нь тий Баянгур аймгийн баяа уусан. За тий. Тийм хайр ятлаа. Одоо хүртлээ миний харьяа л баяа уусмаар явдаг. Оо тийм үү? Тий. Тийм байна. Тэнд тэгээд Мороолон. Тий, хурдан маар бас нэлээ хэдэн жил унсан. За бас эмгийн нуруун дээр үеийнхэн залуучуудтай бооцоо мөрөөтэй бас нэлээ мордч явлаа. Хот руу хэдэн онд орсон? Хиттэй л байх. Хот руу чинь би яг 10 дэхсэд 2006 онд. Аа 10 онд. Тэгээд оюутан болол тий 10 дугаар ингээд гэсэн. Бүр хөдөөний хөвгтэйс юм шиг. Хөдөөний хөвгт шүү дээ. Тэгээд хотоос шууд ийшээ. Хотоос шууд ийшээ. Транзитер ирсэн шүү Солонгос руу. Бараг дэс. Хотоороо хотоос. Бараг дэсэн тэгээд намгийн хөдөөний хөдөө өссөн мөсөн гэдгийг хүмүүс тэр бол одоо юу гэдэг мэдтгүү юм шиг байл л дээ залуучууд хаяа ярьж байгаа. Өчиг хөдөө өссөн юм уу гээд. Тэгээ одоо бол эргээ бодоход баг насаагийн бид нар чинь нүүдэлчин монголчууд гэж ярьдаг шүү дээ. Яг юм нүүдэлчин монгол амьдралаар ахуугаар амьдрсан даа бол айгаа өөрөө бас азтай гэж боддог. Зараад би одоо дахиад мал маллаад бас хөдөө гарч амьдрахгүй байх гэж боддог шүү дээ. Одоо тийм мал дээр очихгүй тийм байга амьдрахгүй шүү дээ. Тийм тэгээ баг насны одоо ингэ солонгост удах тусан бага насны дурсамжууд маань илүү их ингэ сэргийж сэтэрч агай их ингэ бодогддог болсон шиг юм. Гоё л нас явцсан гэлчлээр урагч гэх юм. Солонгос дуудагдсан гэдэг. Гэхдээ яг гоё л та тийм ман зэн ч одоо хотын хүүд аа хүдүүний амьдрал амьдрахыг хүссэн ч одоо чадахгүй шүү дэрнэл. Тийм үлдээ амьдрал. Хурдны муур унжасан үү тийм. Зөндөө унсан шүү дээ. Энэ 5-6 жил хурдны муурын нуруунд дэр. Оо тийм үү. Тэсэн шүү. Тэгээд аа бас нилэн дэгүүрч орж ийлээ. Хавуурч орж ийлээ. Дундуурч орж ийлээ. Тэгэл ян зэнзэл хөдөөний хүүхдийн амьдралд хамгийн дургуй зүйл яг юу гэдэг хөдөө нхийх хамгийн дургуй зүйл хонд их уу юу хаврын цавар амьдралцсан гэдэг тийм хавар нөгөө нэг ногоо тоо ургаагүй болгоч нөгөө нэг ялангуяа ямаа маач нөгөө нэг яргуу хөдөг гэдэг шүү дээ ногоо хөгөөд ингээд үүс дууд уул хамар дамжаал хад чулуу дамжаад ингээд явцдаг тэгээд зуны цаг магт бол ногоо могоо цатглаа үед бол ээ тэгэл ойрлогт хонь малч ингээд өөрөөсөө ингээд хуйлрал айгуу дуулагтай уцдаг хөх гэдэг нэг гэсэн том бол тавар болохоор ингээд ногоо агаад юун тэнд одоо эзэн орилж чарлах хонь мороо ороочих мурааж мурааж явах гэж хахт бол таахгүй тэгээд лайлуулах ногоо цагаа өгөл явдаг. Тэгээд тэр хаврал айгуу хонь малаан цоглуулах гэж жоохон хэцүү байдаг санагддаг шүү дээ. Тэгээд мороо уучих тавьчаал тэгээд уул хад дамжаал хэдий ямаа хонь бөгнүүлэх гэл ингээд хүүхдөд тэгээд заримдаа бараг уйлжсэн санагддаг шүү дээ. Хөө чаг нөгөөдөл нөгөө нэг сонсохгүй тэгээд тийшээ гаа бүр уулын ороогоод ингээд яваад өгн тэгээд айгаа тийм юм айгаа хэцүү байсан. Тэрнээс бусдаар бол яг л адилхан өглөө босоод адуунда явна. Ирээд гүүгээ барина. Тэгээд өдөр хоньоо эргүүлжрээд ус руугаа оруулчих. Өдөр болгоо шүү дээ. Тий, ороо хоньоо магаан саана. Аа хөдөөний амьдралд бол ээж нарын ажил бол хамгийн амар байдаг. Өглөө өөрөөр 4-5 цаг тусвал үнээгээ саан, тоглоё хэлээд үнээгээ саан. Тэгээд нөгөө нэг сүүгээ хөрүүлээл, ааруул бэлтгэн бэлдэн, тэгээд нэг тохоогоо нэрнэ. Тэгэл өдөр аргал төлөндө явна. Тэгэл өдөржингөө бэслэг мэслэг нөгөө нэг цагаан аруул маруул юм аа төснө өрнө гээл. Тэгэл хажуугаар нь гүүгэн саан, ороон нь хонь юм агаан саан. Тэгэл сүү мөгөө хөрүүлэн. Тэгэл тэгээ хажуугаар нь хөөгдөн хөөгдөн бид нар өдөрч хоолт моолд шүү дээ. Одоогийн бодож байхад бол хөдөөний одоо ээж үдийн ажил бол хамгийн бид нар мэтрэл яах вэ гэдэг. Тэгэл хөдөөний хөөгдөдийн тоглоом ер нь юугаар тоглож яах вэ? Хотхойгон бол яг хуу тэгэл бүглөө мөглөө гэж хусчих шүү дээ. Бид нэр шагаагаар их тоглоно шүү дээ. Шагаа шүүрэн, морь уралдуулна, шагаа нясална гэдэг. Өөртөө хоорондоо зөвхөн морь морд энэ төр уу зуралдах уу. Ингээ үед мэтэл тийм багчаа шүү дээ. Яг наад наад л. Уралдааныхаа мордыг л онж үсэргэн.
Тэгээ өдөөний нөгөө урд нь морь унах чи одоо юу хиймдэ? Урд нь морь өсрөхчээд буцаагаад нөгөө мордоо унаад төдөө нөгдөд чи ингээд явдгийх голрог уралдахгүйгээр тэр оронд их юм болно шүү дээ. Жаган жага өгдөд тамхи татна, хоорондоо зодолтно, атмана шалгаруулна энэ тэр тай замдаа барилдна гинлээ их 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 нилээ юм болно шүү тэр дунд. Энэ нь зүгээр ингээд үе зүгээр уралдаад ах юм байхгүй л дээ. Тэгээ тэргүй. Чи морь малан хайрлна. Тэгээд бүгдээрээ завгүй дөрөв байтэ адуу малх хүн гэл ингээд явждаг. Юу н аав ээж дэр өссөн үү, эмээ өвгө дэр өссөн үү? Айлын хитдэг хөхтэй. Би ч айлын том штэ. Дөрөв дөрөнд үүтэй. Оо тав тав удаа. Яг аав ээж дэр өссөн. Гэтэ ээжийнхээ ээж эмээр үх явдаг байсан л та. Тэгээд н айлын том болохоор манай аав ч гоёч н аав ээж залуу байсан болохоор манай морд адуу мал их залуу байсан. Я та залуу морд гэсэн үг шүү дээ. Хөгшин бүдүүн морд их ховор дандаа үрээ хязаалн сойлсон шүдлэн гээд байдаг. Тэнгүүч нөгөө аавч нь нөгөө ихэс 11 үлээ 8 9 дүүтэй байхгүй юу? Тэгээ хаяа нөгөө нэг манай морд зорднаас аавын дүүнэр мөнөр барайл унтсан махаар бист ойрлаад очдөг. Наа манай морыг тав я хараа чи манай морыг унд ингээл ойрлж очивол айгүй тийм өөрийнхөө адуу мал тийм их харам морд гэсэн санагддаг шүү дээ. Айлын том байсан бол тэгдэм үү? Нөгөө хариуцлагатай байх хэрэгтэй шүү дээ. Тий одоо дээ адуу модны яхаар хаяа манай морыг унц үрээд ирэхээр уурч юм шиг нах ягаад та манай морийг миний морийг бэрэд онцгой очоод хэрэлдэж байгаа л ууралч байгаа тавиулдаг. Тийм хөөтэс тий яг юу сайна харамч их юм уу? Юу хизэнээс аав ууж дээ тус дорч ер нь туслалсан бэ. Ажил төрөл одоо хотынхан ч бол хар багаса яат юм. А ундаа мундаа зараад ч юм уу тгийж явж дээ ер нь аав ууж дээ тус дорч ер нь хизэнээс мэдээж морь малаа бол ягаад хариул туслал штэ тэр нь хизэнээс аав ууж дээ өөрөө том болсон гэж мэдэрсэн бүү. За тэрийг юу яа тээ. Тэгээ би чинь тэр үнэ 13 нас хүртэл нөгөө өдөөний нүүдэлчний амьдралаар амьдэрсэн гэд. Тэгжээс тэг 10 яг нэг 13 дөрөвтэй байхад 100 болоод. Тэгэл бид нэр аа ер нь манай ах дүүнэрийн өвөөмөгийн малыг ирэхэд нь алдаг гэсэн хэлэв. Тэгээ 100 боллоо гэд аа би аавын нэгдэл гэдэг. Одоо бодож байна 1500 гарам бог 200 гарам адуу байсан болов. Тэр түүн одоо тууга туурт явж ирсэн. Ногоотой газраага явж ирсэн шүү дээ. Тэгээд би бараг сургуулиас чөлөөмөл аваад нэг үнжин үнжиг явлаа яалаад. Тэгээд очсон чинь бас тэнд нэмэргүй ингээд амар өгөхөд ихэлдэг байхгүй юу? Хонь мал өгөх юм өгөхөд ихэлсэн. Тэгээд аа нэг бусад аймаг руу явуулаад сургуультаа ороо байжсэн чинь тэндээс юусоо яг 1500 гарам бог тэр 200 гарам адуу аав нэг портер дээр нэг 5-6 байх юм авчирсан гэж ярьдаг байхгүй юу? Тэр үсөө бүц ирж байна уу? Одоо юу гэдэг солонгосоор ярих юм бол нөгөө насаараа ураасан мөнгө нэг үйлдэл алах болчихвол гэсэн үг лээ. Тэгээд тэр одоо ч гэсэн ер нь бодох хайгу хэцүү байдаг. Тэгээд аа маань тавцоохоо импортер дээр очиад цагаан сараар өвлжэн дэр ирсэн. Тэгээд өнөө аав гэсдээс нагаар тэмчихгээл цагаан сараар бүүнэр очиад. Тэгээд аа маань нөгөө дотроо амир хэцүү байгаа ч гэсэн нөгөө тэрийг нуудаг. Төвч болоогүй юм шиг инегээл тэгэл гэр тойрол ингээд ор босгоцсон юм шиг нэг анимал нутан гэл өгцсөн. Тэгээд цаас юм. Тэгээд тэр яг одоо миний хүүхэд наснд гэх юм уу айгуу тийм. Энд дурсамжинд нэг харамсалтай ч их юм уу ингээд дурс айгуу тад үлдсэн мэт гэх юм. Тэгээд хамаг мал хууч ингээд өхөө дүргдээ дуусчихар чин. Наг аа маа нэг үрэн насаараа мал малдах юм шиг санаад айгуу тийм. Одоо юу тийм амглан дорвоо дарагтар суудаг айгүй болон гой найз төгттэй байсан. Тэгээд цуудлоод бүх юм дуусаад төв рүү аймгийн төв рүү орж ирэл нэг хамаатныхаа хашаанд буугаал. Маа хоёр дөө маань гарцсан байсан. Дүүнэр маань жоохон байгаад байдаг. Амьдрал айгүй хэцүү. Тэгээд тухайн үед яаж болгож ирсэн бэхээр нөгөө хүмүүс нэг алтанд айгүй хэвдэгс алтхтгүйс нинжаа гэж хэлдэг шүү дээ. Алтан айгүй хэвдэгсэн. Тэгээд баярлаа. Тэгээд 6 дугаар ангид таа төгсчихэд лөө 5 дугаар ангид төгсчихэд шууд нь алтан тавьчихсан ах нарыг антаад аавын ээжийн дүүнэрийг тагаад алтан тавиал. Тэгээд яг тэр үеэс л эхэлж яг аав ээжтэй тусуулж ирсэн болов уу гэж боддог шүү дээ. Хиттэй байсан. Тэг чи одоо 12 3-той байсан юм болов уу. Тэгээд алтан тавиал 6 сарын 2-нд хичээлийн тарж аваад 8 сарын 25-нд ирсэн хичээл дарах болсон юм уу. Тэгээд эхтээ өөрийнхөө хичээлийнхээ тэмдэгт ном хувцас нуртай дүүтэй тэмдэгт ном хэрэгслийн авч өгөөл аав ээжтэйгээ л хөвгт мөхтэй хараал бас хэцүү.
Тэгээд л яг өөрөө өөргөө бэнтаач хэлсэн. Зуны 3 сар яваад ирэхэд анх удаа тийж аав ийжсэн олтоод жоохон хөвгт ингээд битүү ингээд сайртсан. Сайрддаг шүү дээ. Битүү ингээд сайртсан. Үс амар ургацсан. Тэгээд ирж ирсэн. Тэгээд ямар ч юмсэн тохой өөрөө хөвчлийн хэрэгсэл хувцас нэрийг авч ирсэн гэдэг маань бас аав ийж тех нэмэрт сурж ирсэн болов. Тэжтэй тийм шүү дээ. Тэгээд ер нь багасаа яг тийм хүнд хэцүү ажил хар бор амьдрал руу орсон гэж боддоо шүү. Гэтэ тийм хэцүү бол байгаагүй. Зовлон гэхээс илүү амьдрал үзсэн тийм. Тэр амьдрал үзсэн тийм. Сайн мөв бүхнийг л үзсэн. Хатуу хөтөч юм уу. Яг нинжа гэхлээр одоо яг юу их үү? Яг үйл явц нь. Хүмүүс тэгээ нөгөө өөртөө явж үзээгүй болохоор нинжа минжа алдахын өхөнд гэрэхэр төсөөллөгөө байдаг. Хөөхтэй сонирхолтой харин тэ өөртөө явж үзээгүй болохоор тийм тэгэл одоо нөгөө нүх ухаал тэгэл газар дор байгаа алтыг л хайна гэсэн шүү дээ. Газар дор байгаа нэг цэг шиг жижиг алтнуудыг л хайж олно гэсэн үг. Тийм үү тийм. Тухайн үед бол нөгөө Монгол даяараа одоо мал хүн дуусаад ялангуяа Баянгол амьдрах бол тэр чигээрээ бараг алтанд явдгүй ховор байсан баг. Оо тийм үү. Тэгээд алтны газар бол яг хөө зөвөр муухай юм ихэлтэй бие биенийг алан тал нь шорон дарагдчих үхэн хэдэн дээр хүмүүсэн төөхчл байсан. Шорон дураал дарагдана. Бүгдөө нь тарьж аваад ухаал гаргаад ирэхэд зарим ингээл одоо үгүй тийм бурхан болцсон зарим ухаангүй тэгэл эмдэг томлог. Тэгэл хүмүүс ариг дарсуун бие биенийг амар цодно. Тэгээ нөгөө алттай нөхмөн хөвцсөн байвал тэр чинь нөгөө атман атманаар хүмүүс иртээр энд нь барин ер нь тэнд бол аамир их юм болно. Аамир юм шүү. Залуучууд айгүй хар багаас арих дарсуу. Миний үеийн залуучууд ихтэй арих хугаал явдаг зөндөл лсэн. Тэр удаан тэгж. Би ч удаа тэгээд 2000 оноос хойш бараг 2010 он солонгос ирэх хүртлээ. Өртөө тээ. Цаг цав амралт маамлт юм аа дандал тийш очиж алтанд явдаг. Тэгж л оо аав ээжтэй хөсөлдөг. Би ч бас анх удаа сонсч шít. Бир нэг аав ээж дээр эмээ өөд ирсэн гэдэг байгаа шít тээ. Гэхдээ аав ээж дээр л голцол да. Яг эмээ дээр бол бас их очдөг л байсан. Эмээ дээр бас эмээгийнхээ ер нь өнөөдөр хүртэл эмээгийн сургаал хэлжсэн үг надад амьдралд аягүй нөлөөлсөн гэсэн гэдэг шүү. Тэ. За тэгвэл одоо бүүндөө бас дэлгэцэндээ анхаарал хандуулад нэгэн хүний ураг харцгаая. За ямар юу байгаа вэ? За дэлгэцэн одоо юу байна? Заат ботын идэх шиг. Байно миний хөө. Манай этер мөг багын сэргэлэн цаваа хөөхөд байсан да. Урдаг хайртай дуулах дуртай хөөхөд байсан. Ер нь юм юмтан сүрхий хөөхөд шүү. Миний хөө чинь. Тэгээд сайн санааны үзүүд шарт тус гэдэг үгий хүүхдүүдтэй хэлэх дуртай эмээ. Хүүдээ чисэн бас загтгал загтагдаа. Хүүдээ ажил амьдралд нь сайн сайхныг хүсэн ёо, хүсэн ёо эмээ. Зя, манай эмээ байх шиг байна, тэ? Тэх эмээ. Шүтэ яас их үйлчлэн байна, тэр чинь. Нүүлх гэж авж ирсэн юм шиг л болчихлаа. Сайн хүүд байсан гэдэг нь шүү дээ. Тэгэхээр сурлуун болгоо юу юм даа сайн. Эмээг нэг айгүй ер нь сүлдэд айгүй санаж байгаа. Аха. Ул цагуудцсан тэгээд би тэмээдэг юм 10 жил мөлтөх таньддаг байсан юм чи ер нь дандаа л байн хайлцаг явчихдаг. Болохоор эмээг маш их санаж байгаа. Тэгээд утдахгүй өвн өнгөрсөн зам очий гэж бодож төлөвлөж ирсэн тэгээд. Эмээ одоо хаа нэг вэ? Эмээ Баянгор амьд байгаа. Одоо бас 80 мая гэрчж байгаа бох шүү. Тэр мастаа унсан тэгтээ анухан сайхан байна. Тэгээд хүн нус таныгаа маш их санаж байна. Тэгээд утгагүй цаг сайхан болохоор очно да эмээ дээр. 10 жилдээ хэрэг сурддаг байсан бэ гэж нэр. 10 жилд ер нь гайгүй сурддаг байсан шүү. Олимпиад мэд их ордог хөтөлсөн. 7 8 жил тасралтгүй математик олимпиадад орсон. Аа яг нэрээ юу? Камераар зөв ингэж үзсэн. Э мэдэн. А мэдэн. Өө тийм. Айго бас олон жил ангийн дараг хийсэн гэв бодгоор бас сурлагтай гайгүй байсан юм болов уу гэж боддоо шүү дээ. 9 дугаар анги шилдэг сурагч мөнгөн медальтай, 10 дугаар анги алтан медальтай тасчихсан. Би ч одоо муу сурд ихтэй ангийн дараг. Чи энүүгээр болсон юм шиг. Энүүгээр болсон. Чи энүүгээр. Яа, тийм гайгүй сурдаг бол сая ямар ч хэлсэн шилгэлт малгалтын дээр бас голж өгөл онцоогоор гараад ирдэг. Тэг хичээнг ер нь жоохон хичээнгүү талтай байсан гэх юм уу. Хичээл мчээлээ шалгалт болголт мэлэн сайн бэлтждэг. Тэгэд зүгээр амар цоорцсон тийм юу бол
бас байгаагүй баха. Тэгтээ яг нөгөө жоохон хичээл сэтгэл дутсан юм болов уу гэж бас боддог. Тэгтээ нөгөө урлаг тайртай хүн чинь тэгээд урлаг дуртай хүн чинь тэгээд эрдмийн мөр хичээлийн мөр өгөөд бас явахгүй юм лээ. Хидцэнээс өөрийгөө дуучин бол ер нь сайн дуулдаг гэж мэдсэн би ер нь дуучин. Би одоо ч гэсэн сайн дуулдаг гэж боддог шүү дээ. Тэгээд ер нь хидцэнээс дуучин болоё гэж бодсон юм. Би их сонин шүү дээ нэрээ. Яг одоо юу гэдэг ямар дуучныг хараад ч юм уу хидцэнээс дуучин болоё гэж бодсноо ерөөсөө мэддэг шүү санддаг. Хөө тийм. Хүл мэдгэл би яг дуучин болно гэж ерөөсөө хатуу мөрөөдөлтэй зоригтой болцсон. Тэгээд өөр өөртөө баг авахтаа бас амлаж ирсэн байхгүй. Заавал мөрөөдөлт өөх хэрэгтэй. Ганцлаа амьдрах юм чинь мөрөөдөлтэй хөрөн мөрөөдлөгөө төлө зүтгэн гээд өөр өөртөө тийм хатуу амлалт өгчсэн санагдгийн. Яг юунаас болж хизээ дуучин болно гэж боддгоо бас нэг санагдгуул. Хөдөө мөр мал унаад явж байхдаа дуулаад өгчих үү? Байнгын дуулна шүү дээ. Байнгын. Эсэрх үү? Хөдөө нөхдөчөөс янз бүрийн гоо эсэрдэг үү? Эсэрхтэй эсэрнэ. Гэтэ тэгж их мундаг эсэржилж чадахгүй зүгээр. Гэрэл морин дор мордлол явах юм бол дуулаад авчихдаг. Тэгэ би нэг аягаа их тавтдаг хөдөөсөн гээд өвөөтэй их загнуулдаг гэсэн аа. Чи мориний хөл авлаа, мориний цээж авлаа чи ястэ дандаа тавьж явах юм гээд. Ямар санда сумын төвөөс гэр хүртэл маш нэг 22 км машинтай уралцаар гол ирчихсэн шүү дээ. Тийм. Тэгээ морьч нэг машиныг бодвол арай нэг даваагүй энэ дэр гаг үйдэл болохоор төрүүлж ирчихсэн. Тэгээл өвөө тэндээс ориллал. Энэ нэрс дандаа ин гэдэг морь мал унтахаараа л ястэ ингээд харгуугаар нь давчихдаг гээд. Тэгээл тэнд чинь одоо бодолтууд улаал. Хэр нь хээр бол ганцаараа хинч харахгүй сайхан дураа хан тоолно шүү дээ. Яаж л яаж дуулна. Бодол тэрнтэй л холбоотой болоод боддог шүү. Тэгж явж байгаа л дуучин болох мөрөдөлтэй болсон баг. Тэгэд онцордог байсан одоо гайгүй сурлахтай байж яагаад яг Солонгост ирсэн бэ? Солонгост хот амьдралыг яриад хөө яг Солонгост ирэх болсон шалтгаан юу вэ? Яагаад Солонгост ирсэн бэ? Тэг нэг найзынхаа ятгалахаар бүсэлж ирсэн мэл та. Яг өөр би бол өөр ямар ч явах сонирхол байхгүй. Энэ найз маань Солонгост явах гэж нэтээс мэдээл хайгаадаг гээд хайж өгөөл хоёрын цуг явъя маа яг үгүй мүү. Тэгээд амар намайг ятгаад ахна очиад бүртгүүлсэн. Тэгсэн чинь нөгөө гэрээний ажилчид чинь бүртгүүлээд зарим нэг жил мэлүүлээд явдаг. Зарим нь ингээд 2 жил үлээгээд ч явдг хүмүүс байт юм аа. Тэгээ би бүртгүүлээ шалгалт малгалтын нөгөө тэнцэл над яг 14 хоногийн дараа дуудлах гэжсэн шүү дээ. Солонгосоос танд ажлын санал ирсэн байна яа. Хил шалгалтын яасан чи? Хилцсэн өөрөө. Тий, нэг сар яг бүртгүүлснээс хойш сарын дараа хилний шалгалт авах нэгэд. Тэгсэн тэгэл сар бэлдээл. Тэгээ шалгалтанд нь ороод тэнцээд юу яасан чи 14 хоногийн дараа танд санал ирлээ гэсэн. Тэгээ өөрөө яг явах дургуй хүсэхгүй байсан үнд чинь нэг тийм оо ямар Тэгээ 2 жил мэл болоод нэг санал ирэхгүй бол тэр хүчнэг болчтой гинэ. Тэр мэр нь болчих байл гэдэг хүмүүс их явж чаддаг юм чинь. Найз ятгаад гарна үртгэлцэн чи 14 хоног дэндра санал ирэл. АВЧ-тэйгэ ярилцаал. Яах вэ их үү? За явъя явъя тэг. Яваад ирэв. Явж ажиллая. Тэгээ 950 мянган оны цалин авнаас ойлголттой ирэл. Үйлдвэр дээрээ очисон чинь л ингээд цалин байлгын талцсан сая 500 мянган оноо. Альмалтай ойлгоод битсэч. Үу нэг хоёр залгуутай свинэр гараал. Сая 500 мянган байна гэж штэ гээл. Тэг бараг л зөвөр л авчих юм бодоод байгаа юм уу? Хайшаа юм те. Тэр мөнгө зөнгөийг бодоод гоё амьдрал өдрүүд нь тарагдаал. Тэгэл маргааш нас нэхлээл амьдрал өмч эхэлж байгаа юм да. Гэрээ гэрэрэл. Юуны өлтөрч ирсэн? Төмөрний өлтөрч ирсэн. Төмөр хаан ансаан дэрчсэн. Ансаан хотод төмөрний нөгөө өнгөнд оруулдаг. Тэг янз янзын болт эрэг шуурмуудыг нөгөө нэг юм уу хармаар өнгөнд оруулдаг. Тийм үлдэрт. Хортой хүү дэрэг одоо. Хортой. Хортой юм шүү дээ. Гурван одоо хамгийн хортой гурван үлдэрийн нэг юм байл лээ. Оо тийм үү. Тий. Удаан ажилласан юм. 6 сар ажилласан. Тэгээд тэнд чинь уучлаа ад үзэгдэнэ. Одоо угаасаа яг дөрвөн хортой юу? Хортой. Оо бид чи гурулаа ирсэн гэхэд чинь ихэд дөрвөн монгол байсан. Утцаа ахнаар, архаг ахнартай тэгээд нөгөө хор морн ямар хор ямар юунд муу хорнууд байдаг тийм тайлбар хэрэгтэй. Мацтаас юу ч байхгүй. Аюу хортой үлдэр байхгүй. Тэгээд дэр мэрийн нэг нь монголчуудаа өрөөж янз зил ам хийж байгаа сүүлдээ тийм хүмүүс чи ад болдгоо шүү дээ. Энийг юм бол хэл ам яг янз бүрлүүд ах юм ах юм гээл. Тэр нь амралт монголт авахгүй ажиллах санаатай ерөөс ихнээс нь шүү дээ. Тэгээ тэнгуү чин энэ чинь нөгөө бас нөө муу санаатай маш их нэг жоохон судалцсан байгаа шүү дээ. Өөр төр мяд ий ди. Тэгэл урдаас нь жоохон үгүй ин болохгүй юм байх хэрэгтэй тэгээ ингээ тийм эрэхтэй байна мэн гээл. Тэгээ 6 сарын дараа ер нь тэнд удаан ажиллах бүгд мэдсэн л тээ. Ер нь хортой өлтөрт ажиллаад дэмий юм байна. Тэгээд цажуугаар нь бас нэг дуу хөө хөөх бас бодолтой сонирхолтой байна. Сөв үл рүү оръё. Өөр ажил төрөл юу байна гээл 6 сар ажиллаад гарч ирсэн. Ямар байранд үзгэс? Гэрээний байр ихлэр чинь бүр зарим гарууд чинь бүр контейнер нарт тэмдэрч байл шүү дээ. Тэр нэг цалин байл ингээл тэр үе ирсэн шүү дээ. Сая 500 гээл. За дотор байр л байран танилцаад яалт гисэн чил. Хачингүй яваал орчлоо шүү. Коридорт нэг хор морон насгарцсан нэг баахан
ухаа готл мотл ажлын готлно. Тэгээ нэг өрөөрөө шахаж нэг үзбек, нэг солонгос хоёр сохтуу унтцсан сөөжиний шил мэл. Тэгээ нэг цаг бид нэрийг дагуулж явсан захирч нь нөгөөдлөг гэж өшгөлж аваа заганч магнаал. Одоо одоо тахсан шипаш гэдэг. Тэргээл ерөөсө хараагаад. Тэгээл тэр үнэр мүнэр авах юм уу? Бид урагч би үнэрөө гараал. Тэг чи би яг 22-т манай ингээл 2021 22-т л 3 цалаа хийчихсэн байхгүй юу? Тэгээл чи жижигхэн мохрын өрөөнд орвол жижигхэн өрөөнд оруулаад тэгэл гуруулааг би өнөр гараал нэг хэсэгхэн дотроо юм бодоол нэг 5000 төгрөгийн дугаас уусан шүү. Аюу сонин. Тэгээ яг тэр үйлдвэрээс гараал тэр байрлал орох оронд л ингэж аюу ингэ сонин байдарчих. Юу нэр чи вэ гээл. Тэгэл гэрлэг ингээл картны утастаа тэр яриал дамжуулж яриал. Ирчлээ үүнээс тэр үйлдвэрдээ хэцэл гоё байна. Туудлаа яриал. Тэгэл гуруулаа юу нэр чи яана гээл. Тэгэл өглөө нь 7:30-аас орой 8:30 хүртэл байнга ажиллана. Банк нэг хүн танд юм уу чи өргөл яагаал. Тэгэл нэг ихний 3 сар дотор л ер нь яг өдрийн цайны цаг хэрэгтэй өрөнд орж ирэл байж хата. Юу юу л онгоцон суугаал тестмэр санагдал тест. Айгүй ингээл тавчтаал. Тэгээ нэг цуг дөнгөж ирсэн хүмүүсд чинь солонгосчууд цуг ажилтдаг хүмүүс чинь жоохон загнам. Тийм. Жоохон дээрлэг цамаг юм хэлэх гэж үзэн. Тэр болгонд нэг зөрөөдөж болохгүй бас. Тэ ингээл хийхээс өөр аргагүй гэл. Гэрэний ажлаас гадна одоо ер нь чөлөө цагаар нь юу хийдэг гэсэн юм бэ? Гэрэний ажил тэгэд ер нь анх яг солонгос Монгол нөгөө цагаа ер нь юунд өнгөрөөж байх вэ? Нөгөө Монголоос яг гэрээгээр нисгэ байж байхдаа ботсон. За одоо ингээд угаасан дургу байсан гэж ярьжсэн шүү дээ. За одоо бас айртаа нисгэр болчихлоо солонгос руу те. 30 хүн өмссөн сохгүй байж байгаа юм чинь. Ер нь очоод хэлийн сайн сурыя. Солонгост бол хэлийн суршин шиг сураад сургуульд сурыя. Гэхдээ яг тэгээ бодоод зогсчихсэн. Тэгээд бас нэг инэттэй бодлоо ярих үү? Инэттэй. Тэрийг одоо бас ярих зөв үү? Тэгээ яг ингээд зогсчих та. Тухайн чинь Америк орсод ингээд лод болдгийг байлаа шүү дээ. Аа л орсодтай Монгол дооч юм уу чинь. За солонгос очоод Америк шиг л одоо бодлоо ирэндээ. Тэгээд яг ганцаараа тэгээд бодчихвол бодчихсан аа. Тэнийг юм шиг гэрээгээр ажиллах явах гэж. Юм балаа юм боддтой ингээд өөр өөртөө яриад. Тэгээл онгосноо сууж ирээл. За хилийн сурах юм чинь гээл. Ер нь анх ирсэн цагаас эхлээл хилэн вида сурч эхэлсэн. Ороо болгон яаж ч чадна 30 минут юм уу нэг цагийг заавал ч хэл сурах зарцуулна. Гэтэ бас тэр болгон ингээ өдөр болгон бас тэр чадахгүй шүү дээ. Хүлээл юм чинь тий. Ан зэн зэм сонирхол ингээ сатаарна. Тэгээ ер нь яг гэрээгээр ирээд 3 жил тасралтгүй өнгөж ингээ цаг гаруул хилэн бэлцээр байгаад 3 жилийн дараа яг топкийн шалгалтыг дөрөвдүгээр зэрэг авчихсан. Тэгээд топкийн дөрөв авчаад агартлаан барилжсан. Ганцаараа уйлжсэн тэр чинь ингээ нэтэр ингээл яг нэг топкийн хариу гарах өдөр чинь ачаал нэгсцдэг хөх гэнэ орж болохгүй. Тэгээд өө бүс яасан бол гээл. Тэгээл юу гарсан ч топкийн дөрөвдүгээр зэрэг гэл гараад ирсэн. Өөс ганцаараа тент чи өрөөндөө зүгээр өстэй. Илэрч болоорч гэж. Өөрө хуваараа бэлдчихэд орчих. Тий, өөрөө бэлдээд. Яалч онцордог лээ. Тэгээд одоо итгэж байна. Тоонд онцордог гэсэн юм. Тоон ч нөлөөлнө ш. Тоон юм юм нөлөөлнө. Би бас тоон би заримдаа боддог хгүй. Амьдрал айлгур химийн те бодлох шиг амархан байсан бол тэрнийс гэсэн байгаад тэрс зүгх. Тэгээд яг гэрэний ажил 4 жил хагас ажилласан 4 жил хагас. Гэтэ топкийн 6 дугаар зэрэг авах гэж зориод тэгээд чатаагүй 5 дугаар зэрэг авсан л та. Дараа жил нь ороод топкийн 5 аваад тэгээд заа цаа. Тэгээд яг тэрнээс хойш миний солонгос л одоо хүртэл сайжраг байд юм аа. Тэгээд болцлаа гэж бодчих тийм үү? Яа дэ ер нь тэгээд хүн чинь тэгээд нэг хик болохоор ингэ зогсчих тийм байл шүү. Тэгээ яг одоо ингэ бодсон чинь тэр чи 2014 оны зүйлэр топкийн 5 авч ирсэн. Тэгэхэр чин 5 6 жилэр нь тагт солонгослын ингэ судалж үзээгүү. Тэгээ энэ жилөө цагаараа хэл их сурах гэж хичээжсэн. Дээрээс нь солонгос тоонууд маш их сурна. Зээжлэн тэмцээн оролдоонуудад айгүй их орно. Тэгэл тэмцээнээс тэмцээний хооронд нөгөө дуу бэлдээл ингэ тэндэг хичээгээд байгаа болохоор цаг хугацаач гисэн бас айгүй урд өнгөрн ажил мэл дээр ихсэн ингэ хөвчин хөвчин ингэ туулгаагаар зөөж мөгөл бэлддэг. Тэгээ ер нь солонгос хэл солонгос дуу ер нь тэнд л зориулсан та чөлөө цагийг. Нэвтрүүлгийн ивент итгэлж хишиг хүнстрэд. Хампас олон улсын мөнгөн бүрэлдэхүүн аппликейшн. Ринисэл мисгүй босаа. А дууны тэмцээнд орохоос гаднаас тэмцээн зохион байгуулж байсан юм шүү дээ. А тий хэлээрээ дуулъя гээд. Тий. Тий яг нь над шиг юм өсөл мөрөөдөлтэй дуулах дуртай залуучууд бас хаа нэгэн газар уул юм хурд ингээл ажиллая гээл тий дуулгыс ингээл бодоо шаналал явьж байгаа гэсэн бодол дээрээс
хий санаа нь орж ирсэн. А тэгтээ нөгөө зүгээр үйлдвэрт ажиллаж байгаа бол хийж чадахгүй шүү дээ. Бас нэг. Одоо ганд байгааг мэдэн шүү дээ. Баярч юмс эртний найз гэдэг юм байлээ шүү. Өөр эртний найз. Тэгээ ганд байгаатай танилцаад ганд байгаа намайг нэг урлагийн нэг гадаадуудын урлагийн байгууллагад танилцуулж өгөөд. Тэгээ тэнд бас удирдах зүйлийн гишүүнээр нь орж ажиллаад. Тэгээ тэнд оронгууд ч бүх боломж харагдаж байгаа юм шүү дээ. Оо энийгээр дамжуулаад юм хийж болох юм байна. Гэт тэмцээний зохион байгуулалт хүн орох болов яах вэ гэдэг их айцтай байсан. Харин гоё болж ирсэн. Тэгээд маш олон залуучууд оролцсон. Тэгэл одоо анх хэдэн онд анх ер нь 2014 онд 14 онд анхны ганц зохион байгууллаад хэдэн удаагийн ер нь зохион байгуулсан байгаа гэж юу? Нийт 4 удаа зохион байгуулсан байна. 14, 15, 16 хүртэл 3 жил явуулаад тэгээд 17, 18 онд ч бас хөөхт мөөхт гарлаа. Тэгээд 20 хэрэгтэй боллоо. Тий нөгөө асуудлаад явна шүү дээ. Тэгээд 19 онд өргөсүүлж хий гэж хийгээд 19 оноос хойш тасралтгүй хийх байсан чинь 20 онд тэгээд короно гэдэг юм зохион байгуулалтгүй болоод улам ус зохион байгуулах ус тий. Тэгээд цаг өрөө нөгөө улам л гоё өргөжөл явж ирсэн. Оролцогчдын ч хөвд хүмүүсийн тий хүлээлт аюул байдаг юм байлээ. Тэгээд эхлээд бол тэмцээнээс яг одоо ингээд хамтдаа ингээд төсөл мөрөөдлийн төлөө явж байгаа маш олон найзтай болсон. Тэгээд одоо яг ашиг хэрэг хэд тун тий. Гайгүй штеп шүү. Аа. Хэд үлдв тий. Гайгүй штеп шүү. Нилээ хэдэн сайхан найз нартай л үлдэн тий. Тийм гэхдээ тэгэл ашиг юм шиг байхгүй шүү дээ. Амдаа алдагдталтай шүү дээ. Сая би албаар асуулаа л да. Хүмүүс амир ашиг харж таад яг зөвхөн дэмжин зөвхөн байгуулдаг гэж боддтой юм шиг байли. Тийм үү. Дандаа алдагдталт хасгалуу урд юм шиг тий. Хамгийн эхнийхэн 14 оны тэмцээний шагналыг өөрөө цалингаас өгчөд гэрээний ажил цалин. Оо тийм үү. Нэг хүмүүс чинь мэдхгүй нэг мундаг байгууллага зөвхөн байгуулж байгаа гээл над руу яриа л өө ихшөө нэг шагналынхаа мөнгө дэр өгөхгүй юм уу гээл. Тэгэл чи гонжрохгүйсэн. Өөрөө цалин гээг аваад нэг сарынхаа цалин аваад бүгдийг яг нэг 2-3 дугаар байлгаж хэлчихлээ. Тийм үү, тийм. Тэгэл өгчээсэ. Гэхдээ үлдсэн юм амар гоё. Хоёр дурсамжтай ямар ч зохион байгуулахад чадчихлаа, тийм. Чадчихлаа, дурслахтай боллоо. Тэгэл ер нь дандаа ямар нэгэн байдлаар л хасахтай гэсэн мэт шүү дээ. Тэгээ гоё дурсамжтай тэр хүмүүсийг оволж нэг газар нэгтгэж чадлаа, тийм. Дуучдаг. Тийм. Угаасаа анханасаа нэг мөнгө бодож ашиг орлого олъё гэж хийгээгүү. Сайхтай 20 оныхт бол энэ сая ол зөвхөн бол мөнгө харах гэсэн баг тий. 20 оныхт. Тэгээ мөнгө олвол ашиг олвол гоё шүү дээ. Тийм ээ сте. Ашиг. Тийм ээ сте. Тэгээ нөгөө сүүлийн үед нэг орчин тойрны солонгос хүмүүс мөн надаас гэж асуудаг чи. Чи энийг яах чигээд байна. Ямар ч ашиггүй. Папуни яа гэж асуудаг. Тэний юм чи энэ ашиггүй юм яа гэдгээр ордоос би нөгөө гоё найз мастай болно болно гэх чинь эдгэр чинь снийг ойлголтгүй л байна. Ер нь яг анханасаа л яг над шиг юм залуучууд зөндөө байгаа. Тэгээд тэдний гоё нэгтгэе. Нийлийн найз дуулаа хамтраад юм хийл гэсэн зорилготой л зохион байгуулсан болохоор тэр хасах масхан тэр нэг ягаад байдаг ч юм. Гэтэ яг нөгөө ивент тэтгэгч байгууллагад олчихъя гээл анх гэрээний ажилтнаа цүнхэн бариал бас нэг гонжмонж өмсчнөө тэр чинь. Эцсийн сайдын яманаас ахуулаад янз янзын карго морго гээл битүү тойрж явжсэн шүү. Битүү тойрол нэг 2 сар ажил хэрэгтэй тийм. Тий, ивент тэтгэгч бид нэр ийм хийж байгаа гээл мят цатаар ороод юу ч хинч танихгүй юу ч мэдхгүй үнэ хин ивент тэтгэхэд юу ч хийх гэж байгаа бөө мэд чинь хэдэн оролцсон ч бөө мэд тэгэл өнгөрчээсэн ганц нэг удаа элчин сайдын яам руу олбогдоод ирээд нээлтэн дээр өгмөг хүлээд хүн байна уу байна уу гэдэг чихэд урдаас ээ элчин сайдын юм ач холбогдолгүй юмд очихгүй байгаа махаа гэхэл ингээл өнгөрчээсэн тохиолдлууд бас байдаг. Тэгэхээр яг хуу ашгийн иймэрхүү юм игээд ашиг олно гэж угаасаа хэзээч байхгүй ээ үлдэжтэй. Тэгээ тийм бодолтой хүмүүс байдаг бол одоо би чамаа гайгүй авч гарах гэхээ би өөр амир шуналтай байж гэж яагаад ашиг авдаг ашиг анир авах юм би юм уу хүмүүлчих байхгүй. Тэр үүнд одоо бас дэлгэц лугаа анхаарлаа хандуулъя. Одоо буруу харж болцоо өөр сонсч болох уу үйлч гараа аюу хэцүү юм. Ямар үйлчлэг байга бол одоо мэдтгэхгүй харин гайхаа л. Сая имий гараад юм зөте бодсонгүй шүү. Манай эдэр бол маш их амжилттай хүрэн. Яг бол хоолойны маш их цараатай гэдгийг багш нь хэлдэг шүү дээ, тий. Хоолой болоод хүчтэй, цараатай, дуугаа маш зөв сонгох юм бол манай эдрээ бол цаашдаа маш сайн дуучин болох ирээдүй байгаа. А хоёрдогт нь бол манай эдрээ хүнийхээ хувьд бол маш тийм өрөвч, нэмгэн сэтгэлтэй хүн болгонд бол туслах юмсан гэж явдаг. Маш сайхан тийм тус сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй хүү байгаа юм. Ажиллаж амьдарч явах энэ хугацаанд бол маш их үлгэр дуурайл болж яваад эдрээд бас баяр хүргэе гэж бодож байгаа. Ингээд урлагийн зам нь маш дардан байж улам их амжилтанд хүрэхийг хүсэж байгаа. Эхлэрэд дуулъя. Уралдааны орчигчтай хамтраад
бас хэдийд одоо ханиун тоглоцхан байгуулсан. За би бас тэр ханиун тоглолтын бүрэлдэхүүнд оролцож авсан. Хүнийхээ хувьд идэрмгийг бол одоо мөн санаачлагтай. Айгу тийм сайхан сэтгэлтэй гэж хэлнэ. Тэгээд хүний нутагт инжи ав Игорна санч байсан залуусынд хөсөлмөрөлд нэгтэй залуустай нийлээд найзууд болоод ингээд илүү одоо цагийг үр дүнтэй өнгөрөх хосон. Өстэйгээ манлайлж аливаа зүйлийг өдөртөн зохион байгуулах чадвартай. Би хүнээс бол маш их хөдөлмөр өнөртдөг. Мундаг залуу би. Идэр мөхөрөө бахархаж явдаг. Цаашдын уран бүтээл, ажил хөдөлмөрт нь өндрөөс хүндрэ амжилттай хүсэн ерөө. Би Солонгос байх хугацаанд бол идэр мөхөөс маш их зүйлээ сурсан, маш их бахархсан. Ийм мундаг залуутай би өнөөдөр мөр зэрэгцээд хорвогийн тоосыг хөдөлгөөл явж байгаа гэдэг маш их баяртай байдаг шүү. Амжилт хүсье. Сайн байцгаана уу. Намайг Гэрэлмаа гэдэг. 2016 оны хилээрэд болоо тэмцээний оролцогч байна. Тэгээд Идрэтигийн анх 16 онд танилцчих байсан. Тухайн үед одоо маш гоё хүсэл сонирхол нэгтэй залуусыг залуустаа ингээд нэг хамт олон болгож танилцуулж өгсөн УК Идрэ хоёртаа маш их баярлж явдаг шүү. Та хоёртаа аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Мундаг хөдөлмөрч, мундаг авьяаслаг гэр бүл. Тэгээд Идрэтэ урлагийн өндөр их амжилтыг хүсье. Үргэлж Янжинлан бурхан нивэж байх болтугай гэж хэрэв амжилт хүсье. 2015 онд хилээрэд болъё гэд бас сайхан тэмцээнд оролцож, цагаарын шагналыг авч, сайхан залуучуудынхаа дунд сайхан хөдөлмөрч, хөгжилтэй, сайхан сэтгэлтэй, мундаг залуучуудынхаа дунд аюу сайхан дурсамжтайсэн байдгийн. Удахгүй бас Монголдөө ирээд хожигнуулаад ад болох байх. Тэгээ өрүүлснэг Солонгос дууны би сонсч явдаг. Тэгээд маш их бас бахархаж явдаг шүү. Тэгээ амжилтын хамгийн дээдийг хүсье. Тун утхгүй гэрэлтэх байх. Тэгээ гэр бүлднээс мен төргий ааж байгаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Хайртай шүү, хүндэлж явдаг шүү. Хурдан ирээрээ гэлцүүлээд хот болоорой гэж. Сайн байна уу? За Идрахтаа энэ өдрийн мэндийг хүргэе. За Идрахтаага анх 2018 онд анх гэлж танилцж байлаа. За тэгээд өнгөрсөн хугацаанд богино хугацаач гэсэндээ маш олон сайхан дурсамжийг бүтээсэн тийм цаг хугацаа байсан гэж бодож байна. За тэгээд бүхэл зүйл дээр яг ах шиг маань хандаж чаддаг. За тэгээд хийж байгаа зүйлдээ сэтгэлээсээ үнэн чээр тууштай хийж чаддаг. Тэр сайхан зан чанаруудаас нь үргэлж үлгэр дуурайлал авдаг шүү. Аха тэгээд танийхаа цаашдын ажилтан, за хийж байгаа бүхэл ажилтан, за гэр бүлтэн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Ямар гоё юм бэ те. Тий, мундаг ажлыч одоо үр дүн гарч байна. Тэгээд бүгдэнд нь маш баярлалаа. Гоё байна. Сэтгэл өндөр байна. Нөгөө ашиг нь юу юм гэдэг чи одоо ашиг нь гэдэг яг энэ л юм уу гэдэг юм. Гэт үлдсэн гэдэг юм тий. Тэгээд маш олон залуучууд ордог. Тэгээд хэлээр яг угаасаа ганцаараа зохион байгуулдаг бүхэн мэдж байгаах те. Хайртай гэргийн манаас хамт бүхмний ард ингэж явдаг, бүх зүйлийг зохион байгуулдаг энэ сайхан оролцогчдыг маань гоё ингээд нэгтгэж чаддаг, манлайлж чаддаг. Тэгээд бас хамт зохион байгуулдаг дайртай их нэртэй баярлалаа. Тэгээд дэмжиж тусалдаг бүх найзуудтай баярлалаа. Нэг хэлээрэг бол ганцаараа биш те. Маш олон хүний их хөдөлмөр ордог. Тэгээд хэлээрэд оролцожсэн бүх оролцогчд болон дэмжижсэн хүмүүс, хамтран зохион байгуулсан, гар уу оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд цааш цааштай бас өшөө илүү гоё зохион байгуулах эрхтэй юм шиг санагдлаа. Ястай байна гэж бодож байна. Тэгээд мэд төрсэн бүх хүмүүстээ баярлалаа. За. Баярлалаа сайн нэмэлт хүмүүстээс баярлалаа гэж. Бис гараг гүрийгэл. За. Идрэмэн тэгээд грэний ажилтнаас одоо оюутан болсон гэж байна. Одоо асуултаргийн асуулт гэх юм. Оюутны амьдралын талаар яаж яваад оюутан болсон бэ гэж. Оюутан угаасаа нэг Монголдоо тэгээд нэг сургуулаа төгсч чадаагүй ирсэн болохоор аюу ингээд нэг харамсалтай яваад байсан. Заавал ч сургууль төгсөн гэсэн юм зоригтой байсан. Тэгээ гэрээнд байдаг байхдаа миний яг мөрөөдөл бол ингээд их сургуулийн коридороор цөмхөө өрөө талахыг аюу ингээд төсөөлдөг боддог. Тийм байсан багчаа. Тэхэл юм бол яг л тэр мөчийг л аюу хөөрөлтэй ингээд боддог. Хичээдэг байсан. Тэгээд яг тэр зоригхийн дагуу сургуультаа бас орч чадсан. Тэгээд топхийн оноог болго их сургуульд орч чаддгүйг мэдээд анх тэ топ хөтчихэж эхэлсэн. Тэгээд угаса ер нь бол эхлээд анх цохон байгуулад ингээд цөмхөн бариад ингээд ийм цохон байгуулж байгаа дэмжээч аваач ингээд явж байгаа та хүмүүс хамгийн түрүүнд
чи ямар сургалт төгссөн гэж их асуудаг байсан. Аа тэгтээ тэртээ тэргүй би ер нь сургалт сурна гэж зорилготой байсан. Тэгээ ингээ явахаар ямар сургалт төгссөн бэ? Оо би гэрээгээр ажилладаг гэдээ тэгэхээр ихэнх хүмүүсийн одоо тэр хартны өмнө царайн ер нь хувирдаг шал өөр болчихсон байхгүй. Тэгээ ингээ дотроо бас нэг хүн чим бас нэг ер хүн чинь хор байна шар байна шүү дээ. Жохон эвгүй мэдрэмжтэй аягүй төртөг байсан л та. Ер нь заавалч хөл ер нь сургалт сурна гэсэн зорилгоо биелүүлэх хэрэгтэй юм байна. Сурах хэрэгтэй юм байна. Мэдэх хэрэгтэй юм байна. Гэхдээ тэгээд зорьсоор байгаал сургуульд орсон. Тэгээд нөгөө анх сургуульд орох чинь бас нэлээд нөгөө ахмад оюутан болж таарсан. Хөгшөө оюутан. Бакалаврын хөгшөө оюутан. Тэгээд бакалаврын хөгшөө оюутан болцсон. Тэгэл нөгөө коридорт явж байхаар нөгөө солонгос солонгос өгдөг чинь жоохон жоохон хөгтөд ороод ирж шүү дээ. Нөгөө 21 22 гэдэг. Наа нэг багш магш гэж бодоод хажиг орох. Аньясаа. Тэгвэл эхлээд нэг юм сарачкин цан цан зүмсэл ингээд бичаг юм ч юм уу нэг темирхүү хувцс хилээ өмсдөг байсан чинь тэгэл оюутнууд дандаа ингээд мэдлэн. Тэгэнгүүт нэг анги дөрөв очиж сонсон гот нөгөөлч хараал ингээд гайхч майхал. Энэ оюутан байсан байхтай махтай гэл. Тэгэж аюух бод. Тэгэнгүүт чинь класс удаач гоо нөгөө стилийн солиал амир мипоп малгад өмсөл. Тэгжээж яваа нэг юм гайгүй. Чи нэг хөдөөнөөс салааг үсэм байл л та. Харин тийм тийм л. Хөдөөнөөс шууд хотор транзитаар солонгос руу нисэв. Дарган дөр буугаа шууд байл. Шууд гэрэн дээр хэрэгээс шууд. Заа тий солонгос юу нэг төгсөн байл. Айл сургууль лээ. Одоо Сэжүн их сургуулийг сэжүн үлдэр Сэжүн дээ гэдэг Сэжүн дээ хак юг. Аа өнгөрсөн үлдэр төгсгөөс нэг хороно мороо нэг бас нөлөөлж юм. Тэгээд энэ үлдэрэлт дуусглаа. Тэгээд диплом эх 2 сар аван зааж сард нэгсэн ч ямар үгтэй юм бэ лээ. Ахид сурах уу? Ахаад магистрт сурна. Бас сурна эрэх намраас магистрт сурах төлөвлөгөөтэй байна. Сурах юм амир ятрууд. Одоо нэг M-Cort ажиллаад бас нэг контент юмний юм салбарт явж байгаа болохоор бас найруулагч юм уу тэр чиглэл рүү бас сурах бодолтой байгаа. Анх би чинь бизнесийн удирдлагаар орсон юм. Тэгээ анханасаа уг хөгжмийн сургуульд орох гэж бодсон. Тэгээд яг тохоо жоохон айцсан л та. За одоо ч нэг бас 26 талаа өрцөн байдаг. Хөгжмийн сургууль сураад амжилт олохгүй бол яах вэ? Гэр бүлтэй болгоод байдаг. Тэгж бодожгаад бизнесийн удирдлага сонгоод орсон ч юмстэй. Амар сонирхолтой зөө. Амар хэцүү. Угаасаа бизнесийн удирдлага гэхэл хэрэг чинь ойлгомжтой байгаа шүү дээ. Хичээлүүд нь амар хэцүү. Дээрээс нь солонгос хэл дээр тэгээ өөрөө ажгаар нэг дуумуу өөрөө өөж яваал ингээл аюу сонирхолтой байгаа. Тэгээ нэг өдөр хичээлийнхаа сонголтыг хийх гэж явжгаад давхар мэрдэл сонгож сурж болдог гэж мэдээд тэгээд нэг хөгжмийн сургууль дээр очиад уулзаа сургууль мургуул ингээл нилээ юм болсон тэр чинь тэгээд би ингээл давхар сурах гэсэн юм а гэсэн чинь бизнесийн удирдлага хөгжмийн сургууль хоёрт ингээд давхар сурсан тохиолдол байхгүй тийм байхгүй дээш асуу юм асуу энэ төргээд боо юм болно тэнгүүч би чинь гуугаал дахин дахин ингээл очиж уулзаал өөрийнхөө дуу моонуудыг сонсгоол би юм байгаа юм битсэн мэтсэн ингээл ерөөс нилээн гуйж аж тэгээд анх одоо юу гэдэг тэр сэжийн сургуулийн төвхөнд бизнес удирдлага хөгжмийн сургууль хоёрыг одоо давхар сурдаг гэсэн. Тэр сургуультай юу? Тий, тэр сургуультай. Бас Аз улс хөгжмийн сургуультай байсан. Оо, тийм үү? Тэгжээч нөгөө нэг сонирхолтой нөгөө өөрийн сонирхдаг салбарын юм давхар ороод ирэхээр чинь нөгөө бизнес удирдлагаа хослуулаад ингээд айгу бас боломж юм болчихсон. Сургууль руу явах даарэ. Өө тий дуртай. Тийм үү? Тий, дуртай болно. Тэгээд нөгөө хоёр мэрэгч давхар явахаар чинь нөгөө хичээлүүд нь хуваагдаад хөгжмийн хичээлийг үзчихэл дараагийн цаг дээр бизнесийн хичээлийг үзэл ингээд явахар чинь айгүй сонирхолтой. А тэгвэл бизнес удирдлага чи өдрөөс өглөө зорой болтгоо яг л нэг тухайн салбарынхаа юм уу тэгэл үздэг болохоор. Жохон юм сонирхолгүй байсан гэх юм уу. А тэгэл хөгжмийн сургуультай ороод. А тэгээ хоёр мэрэгчлэлтэйгээр төгсөж байгаа. Тэгээ хоёр мэрэгчлэлтэй гэж төгсөж байгаа. Тэс ороо сурсны ашиг гарсан. А ашиг гарсан. Солонгос тэр тэмцээнд ор төрүүлсэн бэ? Ер нь оролцож ирсэн тэмцээн. Төрүүлсэн зөндөө төрүүлсэн байна. Тоолч зөвш. Тэр ямар ямар тэмцээнд оролцож ирсэн. Хамгийн анх Улсан хотод нэг тэмцээнд орж ирсэн. Тэр анхны тэмцээн байсан л та. Тэгээ тэр тэмцээн дээр би бас айгүй олон зүйлийг бодож орж ирсэн. Дээсэн 4-5 цаг автобусаар явж очдөг штеп. Аа, усанаар. Тий, тэгээд очоод эхний шалралтанд нь орсон нэг юм өрөөнд 3 багс суудсан. Тэгээ хүмүүсээ гадаас нь оруулж ирээд дуулан гутал тэнцлээ хасагдлаа гэж ингээд явуулчихж байсан байхгүй юу? Тэгээ намайг яваад жаруу би дуулсан чинь бас нэг олигтай дуулсаж чадсангүй. Тэснэ 3 шүгч маргаал байна. Хил ус сайн мэдэхгүй шүү дээ маргаал. Тэнцэлэн тэнцэлгүй л гэдэг болт. Тэгсээр байгаа. Тэснэ намайг гадаа байж дахиад дуутна гэдэг чинь. Өө яасан юм болоо гэдэг. Тэгээ бүх хүмүүс ороод дуусны дараа дахиж намайг оруулж ирээд дахиад дуул гэсэн. Дахиад дуулсан ялгааг бол дуулж шүү дээ. Тэр оронд өөрчлөгдөн гэж байхгүй юм чи. Тэгэл бас л маргалцаар байгаа намайг
тэнцвэллээ гэдэг ойлгож ойлгож л байгаа юм бол та тэнцвэллээ хаалаачин гоё юм байна. Тэгэд гасч чадсангүй чи нэг сарын дараа одоо сүүлийн шалгар болсон чи сайн билдэж ирээрэй гэд. Тэгэ тэр сарын дараа ирээд тэр тэмцээнд би төрүүлжсэн байхгүй. Чөвчсөн гайхаа чи яаж билдэвэ гэл. Тэгэ өдөр шингүүл өсөр дугаан билдээ сонсоол. Цаг л гарах юм бол ингээд тэр чивчэн зүгэл тэр дугаан билдэв. Ямар ч дуун сонирхолгүй манай хамт төрөнд амьдрдэг найз тэр дуу сурцсан биз дүр би дуулж билцээр бат. Тэгээ тэр тэмцээнд явахдаа за би энэ тэмцээнд ороод амжилттай орох юм бол ер нь цааш дууралгаа өгөөд бас солонгос нэлээ ингээд явъя. А хэрвээ чадахгүй бол зөвөр мөрөөрөө ажиллая хийгээд тэгдэ мөнгө оруулаад байр сууваад ингээд ер нь дуу өрөө болиё би өөрөө хатуу шийдээд тэгээ бэлдсэн болохоорч тэр юм өнөг нөлөөсөн багтаа. Тэгээл тэнд очиод төрүүлэл хамгийн анх 700 мянган алтан медаль цом гэл аваад өөртөө ч итгэхгүй яа юу болоод өнгөрчвөө гэл. Тэгээд тэрний дараагийн тэмцээнийг солонгос тэмцээнд орж таарсан байхгүй юу? КБС тэмцээн чонгог нөрөө цараа ингээд хүмүүс мэдэндээ 30 жилийн төгтөө тэмцээн. Ба хоёр дахь тэмцээн тэр том тэмцээнд орцсон чинь 700 гаруй хүн бүртгэлцсэн байсан. Тэгээд нэг чөлөө аваад очсон шүү дээ ажлын дундуур гэсэн ажлын өдөр бас тэгээд өө хэрэггүй ирлээ 7800 бүртгэлцсэн баг гэж бодоод. За одоо нэгд ирсэн юм чинь шалгуултанд орчихъя гэж явсаар байгаад шилдэг 13-т үлдчихдэг байхгүй юу тэндээсээ. Өө бас аваа юм шүү. Аз өөр өөртөө тэгэл 13-т үлдчихэд яг би амар хандсан байсан шээ. Яг ийм 700 солонгостой өрсөлдөө 13-т үлдэнэ гэдэг бол миний хувьд тэгээ гала тоглолт нь болоод гала тоглолтын дээр нь солонгосчуудтай өрсөлдсөн үү? Маш том том одууд нэрж дуулаад. Тэгээ би тэр тайсны ард тэгээ сууж байгаадаа яг үнэхэр сэтгэл амар хандсан байсан. Тэгээ гараа шагналыг гадуулах хэсэл болоод юу яасан чинь тусгай баярмаар шагналыг гадуулж дуусаал. Тэгээ ер нь бол би шагнал авах гэж бодоагүй байсан чинь 3 дугаар байрн дээр миний нэрийг зарлаа. Хил бас сайн мэдхгүй байхгүй ч. Тэгвэл хажуу ойрын хүмүүс над руу хараад үү мүү гэдэг ихсэлтийн алчгийн нэр дуудаж байна. Тэгээ 3 дугаар байранд ороод эхэлсэн. Тэгээд яг эхний 2 тэмцээн маань бас нэлээд томоохон тэмцээнд ороод гайгүй амжилт гаргаад энэ тэгж эхэлсэн шүү. Тийм болохоор бас жоохон азтай гэх юм уу. Тийм азтай эхэлжсэн. Тэгээл урлагаас салахаар болгосон да. Сүүл ямар тэмцээнд орж ягтлаа. А тий амгийн сүүлд чи нөгөө тав кулер эпизодийг тэмцээнд орсон шүү дээ. Миний найз нөгөө руу албагтаад яасан юм биш үү? Тэр чи одоо бүр амар хүмүүст амар танилцсан юм биш үү? Угаасаа. Оо харин тийм байлээ. Тэгээ найз нь тэр тэмцээний орсон дууг тэгж бас монголчууд маань их хүрнэ гэж яг үнэхээр бодоагүй. Төрүүлэн гэж ирсэн бодоагүй. Тэр бүр амар ус тээ. Аа тэр их гоё мэдрэмж өгсөн. Би харцагаад үзээдсэн. Йоо ээ. Тэгээд нөгөө одоо болоод ахад бас юу байд юм шиг байл штэ нөгөө. Зөндөө олон тэмцээнд ороод тэр сандрал мандрал юу мүү гэл байдаг штэ. Тэгээд одоо тэр Top Color Episode зорсон бичлэг мэтлэг зург юмудаа харахаар амар тайван юм байл. Ингээд мэдэрдэх хөх зургнаас тэр царайнаас тэр гарч ирж байгаа тэр өөртөө ихтэй байдал майдал. Тэгээд миний хөдөөний хөдөлгөөр нөгөө уян тарсан морь гэж ярьдаг шиг. Яг тухайн үед л яг тийм байсан юм болов. Одоо миний бодлол яг тийм байдаг аахгүй. Юус аамаар ингэж сандраагүй маш тайван байсан. Сурцтай тий. Тэнгүү тэр оролцож байгаа хүмүүс маань дандаа л тухайн орондоо юм дуучтууд байсан. Тэгээд мэдхгүй яг чим яг тухайн тэмцээн дээр айгүй тийм гоё тайван байсан. Тэгээд хүмүүс монголчууд маань тэгж үзнэ гэж бодоагүй. Тэгээд солонгостой тэг монголчууд маань үзэл айгүй гоё шеэрмээр хийгээл монголчууд та айгүй бас их дамжуулж төгөөж өгшө боллоо. Дэмтсэн бүх хүмүүстэй маш их баярлдаг шүү. Тэгээд өшөө илүү бас хичээнэ өшөө тэмцээн уралдаан юм байл ором гэж төлөвлөж л явж байгаа шүү. Хангааны эрэг дээр дуулааддаг дуу шүү дээ. Аа. Тэр нэг хоёр хар юу хар үгүй. Тэр юу нэвтрүүлэг юм юу юм? Гэхдээ би ч нэг юм хамтлагт бас дуулдаг шүү дээ. Япон, Америк тэгээд Монгол би ингээи 3 хүний бүрэлдэхүүн те. Тэгээд нэг хоёр хар. Хар биш нэг нь цагаан нэг нь Япон шүү дээ тий. Оо тий юу? Тий. Тэгээд холоос битсэн болохоор хүмүүс намайг таньдаг юм уу юу? Тэнд орон орны яг Япон дуу, Англи дуу, Монгол дуу ингээ сонгож бид нэр дуулдаг байхгүй юу? Тэгээд тэнд дээр нэг Монгол дуу ямар дуу сонгох вэ гэдэг. Тэгээд би маш олон дуу сонсохснаас алсцгаа яаж сонгосон тэр хэд маань. Тэгээд уг нь би тэр хоёр ороо яг Японоор, Англиар ингээ дуулуулаа. Би Монголоор дуулыг 3 бат гинэсэн чинь тэр татгалцсан байхгүй. Энэ дуу ингээ аймаар юм тодортой юм гүнзгий юм одоо байна. Бид нэр өөрсдөө хэлээр дуусан чаг энэ дууны энэ гоё мэдрэмж гаргаж байгаа бас чадахгүй гэд. Дуулж үзээд байсан байхгүй. Энийг зөвхөн яг Монгол хүнд болох юм байна энэ дууг. Тэгэхээр тэр алсцгаа яаж дуунд бас нэг тийм хүч байд юм шиг. Тийм их тийм. Тэгээ тэр
бид нэр арга хэмжээнүүд ингээ очиод дуулдаг. Тэгээ нэг л бас л нэг арга хэмжээнд очиод нэг пистол дээр очиод дуулсан. Дуу маань зүгээр уцаараа бичээд битсэн дуу байхгүй юу? Нэг тийм бүгдээс нэг юмсны хөгжмийн нэрээс ах маань уцаараа бичээд тавьсан. Тэр нэрээ санаанд оромгүй фэйсбүүкээр бас нилээ. Тэр бүр амар гоё дуу. Тэр хотол хоолон болоос л ба тэр. Тэгээ хоёр өх хар хүмүүсээр үгүй шүү дээ. Нэг нь Япон. Тэ яг Япон, Америк гэдэг өөрөөр орно. Хамтлаг гэсэн үг юм шүү дээ. Хамтлаг тий. Сүүлийн үед тэ чамаг стори инстаграмыг шаарад фэйсбүүк шаарад болохоор яваад байна. Тэ одоо бас корона морона гэдэгэд бидэд бас уулзаагүй юм бэлтгэл сургалтыг үжил шаху. Болцлоо. Тэгээ саяхан нэг сөүлхтийн захиргаанаас гадаад хэрэг зориулсан нэг уран бүтээл хийж гаргасан. Тэрний бас хамтран оролцож санд дуулсан байгаа. Тэгэд нэг сонголлаа. Бидний одоо тэгвэл юу гэж байгаа сургалт төгссөн бол тий одоо сая ингээд сургалт маань дуусаад төгсөж байна. Одоо Mcore одоо ингээд битэри ярилцлага хийж байгаа нь студиг тий Mcore чи зочин биш би зочин биш. Харин тий ч үгүй. Чи зочин биш би зочин биш. Хамт олонтойгоо нэгдээд нөгөө Mcore-гоос олонгост амьдарч байгаа монголчуудаа бас цаг тухайн үеийн мэдээ мэдээлэл цаг алдалгүй төрөн шурхаг үргэе. Дээрээс нь залуучуудтай зориулсан маш гоё гоё контентуудыг хүрлий гэсэн юм зоригтой бид нэр ажиллаж байгаа. Тэгээ ямар ч байсан. Mcore-ороо дамжуулаад л монголчуудтайгаан залуучуудтай илүү гоё ойр байхын л төлөөл явж байна. Зүг. Эдгээр хэр бол найзтай. Найзууд дуул зөндөө зөндөө. Тийм бах тий. Чамаг айгүй сайн залууг сонсдог. Юу хүмүүсээс бол тэр бодлоо. Сайн залуухээс илүү айгүй тийм зүг хайрцаатай залууг сонсдог. Тэгээ юу хэр бол найзтай гэж нэг тий. Айгүй зүг хайр Айгу муу үндэг сонссон л тоо. Тэгвэл хүмүүс итгэн шүү. Хэр бол найзтай вэ? Ер нь өөрөө хэр сайн найз вэ? Ер нь бол найз нартай. Тэгээ яг би яг ямар сайн найз вэ гэдгийг яг нэг үл хэлж чадахгүй байна. Яг өөрөө бас янз янзаар боддог найзд байгаа үл гэдэг тий. Заримд нь бас гомдоожсэн тохиолдол үүсч байдаг л бах. Тэгээ би бол яг харин ямар цаг үед ямар ч найз нөхдөд байсаг өөрөөрөө байж чаддаг гэж боддог. Орнол. Тэгээ сайн найз л юм шүү, тэ. Гүтээ ч бай, мөнгөгүй ч бай. Тэгээд яг л би өөрөөрөө байдаг. Хичнээн надад таалагдахгүй бол тэр юм хичнээн одоо юу гэдэг нь надад цааштай хэрэгтэй байсан ч би аял эгэл яваад өгдөг. Тийм учраас яг надтай бас адилхан тийм өөрөөрөө байж чаддаг найзууд маань бас гоё найзлдаг болов уу гэж боддог шүү дээ. Одоо ер нь солонгос их найзтай тийм үү? Тий, солонгос найз үзэндөө. Монголд бол хотод бол нэг найз байхгүй шүү. Хотод. Хотод нэг удаагүй шүү дээ. Хотод транзитер хусчихсан тийм. Дарган дээрээс шууд Чингис хаан ороод тийм гэсэн. Хотоор хоторонгуудлаа нэг юу өгөөл үгүй лээ. Шалгалт өгөөл. Шалгалт өгөөл. Тэгээд шууд нааш хусчихсан шүү. Хотод найз нэрийн. Монголд юу найз зөөх юм шүү. Ер нь одоо солонгос бүрэг. Одоо ингээ 10 жил солонгост 10 жил болчихоор нэг найзтай сан ингээ холбоо барихгүй ингээ уудчлаа. Удаа гэд ирэхээр ерөнхийдөө тэг сэтгэл байдаг л та. Багын найзууд ер нь бол багын найзууд бол ер нь бол хизээд яг зүрхэнд яг наад нэг байт юм билээ тий. Асаалттай тий. Асаалттай яг байж идэг. Хичнээн ингээ байнга ярьж уулзах чадахгүй байгаа ч гэсэн тий. Яг багын найзтайхан ботхоор аюу гай дурсам санагддаг. Хаяа нэг ярихаараа бүр өчтөр уулзсан юм шиг аюу гай хуучтан дурсцсан гэж ярьдаг. Багын нэг хитэн сайхан найз нар байгаа. Бүр яг ингээд бүр ястан шороо хэлчихсэн гэдэг шиг тий. Заг найзд минь намайг хүлээж байгаа. А Баянгурт. Хотод. А Баянгурт, Баянгурт. Тэгээд найзуудтай минь төрөж болох юм уу? Тийм болно шүү дээ. Одоо үг хэл, үг хэл. Үнсээр шүү дээ. Одоо найзуудтай зориулаа. Тий. Одоо янз янзын салбарт ингээд явж байгаа гоё гоё найзуд байна л та. Өөр өөр хөдөлгөөн явж байгаа. Тэгээд одоо баг насны минь гоё дурсамжийг хуваалцсан сайхан найз нартайгаа ингээд уулзч чадахгүй осны 10 жил болчлоо. Тэгэл очихоор хаяа нэг очихоор хальт уулзах юм өнгөрдөг. Тэг та нарын бас маш их санддаг шүү. Тэгээд үргэлж зүрхэнд амир нэг байдаг. Тэг өвтөнд нь хайртай шүү. Удахгүй амжилттай. Тэг удахгүй гоё амжилттай. Улам мэлэх амжилттай, уран бүтээлтэй уулзсан гэж. Солон за Монгол тгэл найзтай байгаа юм. Солонгост байгаа найзтай нас идрээд мэдчилгээ дэвшлэх гээд ирсэн байна. За тэгэхээр тийм үү? Солонгост байгаа найзуд нь дууны мэдчилгээ найзуд чинь сайн юм бол авчиж шүү. Нэвтрүүлгийн ивент итгэлж хишиг хүнс трэйд. Хампас олон улсын мөнгөн бүрэлдэхүүн аппликейшн. Риний сөүл мискүй босаа.
Урглах шуу чиргэж найр чиргэж чиргэж найр сайхан өвдөр цалхинд хийсэн сара тутаа дулан баатар дэшэ дүн дэшэ дүн тэнгэрд бүрнэх бараан бараан нүсвэс болон цэвэрлэл чамд талдах хэрэг байхгүй амьдрал бүхэн заавар дайх ямар цохон шанал чамд тохорцсон ч заасан бэ яг чи одоогоор амьсгалж байна заасан бэ дэшэ одоо дэшэ бус ирэх үү ямар яс амьдрал билүү гомин биш амтлаа шарах чиг биш магаш дахиад өглөө болон шинэ өдөр эх магад чамд дахиад шинэ тань хэр хүн бүрийн гаднаас нь гарч бүгд дүгнэ цаг хугацаа хомс байна яг одоо л их л заасан бэ өгөөчө дэшэ бус заасан бэ Залуу мэн гэдэг үг сонсчлаа шүү. Ямар байндаа сэтгэл. За, гоё. Гүй над сонсгоч хийсэн чи яг ингээд над зориулаад дуулж ийн гэж сонсчих чи аюу гоё таасан. Надаа яг залуу мэн. Залуу мэн гоё. Баян гоож байли. Гоё тэмээ наагийн найз маань ажилтаа хэрэг чадсан гурван дуулдаг. А тийм үү те. Маш гоё дуу болсон байна. Тэг яг энэ дуун дээр зориулж би найзтай баяр үргийн мөргий гэж хэлсэн бүлийг үл хэлээгүй юм санагдчихэ. Хизээ гарсан дөө. Саяхан гарсан шин дөө. Саяхан юм цацагдаагүй юм. Тэг нэг сүртэй цацч мацаагүй байгаа л дуу гэж ойлгоод байгаа би. Тэг баяр үргийн маш гоё дуу болсон байна. Аюугай залуучуудаас ирч гүж урам зэрэг өгөхөөр. Дуу байна. Баярлалаа найзтай чин сэтгэлээсээ. Бүгдэнд нь хайртай шүү. За тэгээд манай нэвтрүүлэг маань одоо юу нүндрэлж байна. Дахиж эдрийнхээ их нэрийг өөр хүн заалнада. Ука. Би өөр алгаад тийш гараа. Нэг орж ирээд гарч яваа. За за. Таарыг бол би сонссонгүй, найруулагч маань надад сонсох эрх өгсөнгүй. Яагаад гэвэл та гэр бүлийнхэн уу ярьж байгаа учраас дими гэсэн үгнээс гадаа байла. За нандаагийн хувьд таньдаг хүнээ дотны одоо найз нөхдийнхөө ингээд нэвтрүүлгийг хөтлөөд явуулах мэдрэмж ямар байв? Би ч нөгөө нэг спортын хүн болохоор амар хэцүү юм байна. Ямарсо камерт нэг шарааг уха. Гоё чөлөөтэй гоё ярьж штэ тий. Та өнөөдөр тэгээд миний урилгыг хүлээн авч нэвтрүүлгийг манд хөтлсөн Нанди Эрдэнэтэй маш их баярлалаа. Бас урилгыг манд хүлээн авч оролцсон хайрт хань боо өдрөн хүмүүстээс маш их баярлалаа. Тэгээд шинэ жил болох гэж байгаа гурлаа гоё ориглоон дарсаа буудуулаа. Тэгээд энэ нэвтрүүлгээ юу нэгэ өндөрлүүлээ. Тэгээд энэ ориглоон дарс шиг та бүхний маань амьдрал үргэлж буцалж, оргилж, аз жаргалтай инээд хөрөөр дүүрэн байхыг үлдээтэй өрөөлийг өргөн дэвшүүлээд бүгдээрээ хамтдаа шампансыг бодуулаад өнөөдрийн шинэ жилийн тусгай дугаараа өндөрлүүлж яаж байна. Короног ингээд энэ короноор тусгаад тий. За тий. Шампанс итрэв бид. Гаргуугаар гатгаар чинь бодуултаа. За тий. Зя. Ямар гоё юм бэ? Шинэ жилийн дуу яваад. Харин тийм яг шинэ жилийн дуу сонсоё. Бод болох юм уу? Аа. Жохон сэтгэл хөдлөл. Баг зэрэг бодвол за. Баг зэрэг бодвол. Таарах юм яаж шүү. Интрэс сурцтай бодвол. За. Яа, энэ бас. За тэгээд өнөөдөр шинэ жилийн мэндийг хүргье. Эх мөн 2021 онд ориглоо царшаг. За, хэвээ гоё. Надаа юм жоохон хөсөл. Дур дур аа гамсаа
За. За гоё бодлоо. За, үнэн болж байна. Юу вэ, үнэн болж байна. За. Манай өвлийн өгөн манаас бэлэгтэй ирсэн байна. За. Би засаа өгт нь болоод өвлийн өгөөдөө хамт бэлгийн тарааж өгье. За. За бид нэр 10 жил тахтай. Сургуульд айгуух бэлэг авдаг байсан. Миний 10 жил онцорсон ангийн дарга байсан. Тэрээс мэдээж маш олон удаа бэлэг авч ирсэн баг те. Бэлэг авч ирсэн. Ямар хөө бэлэг байдг вэ? Яг ийм хөө байдг байсан юм. Ийм нэг ийм хөө байдг шээ. Яа. Тэрээд яг ийм бэлэг байсан. За баярлалаа. Маш баярлалаа. Би чичг ондаа байхгүй. Ондаа байх. Would you want this cotton? Үгүй ээ. За. За өвлийн үгээ авта баярлалаа. Маш их баярлалаа. За тэгээ өвлийн үгээ ав манай эдрэм хүмүүсийн маань аа манайлаа тэгээд бас энэ танхимд хүрэлцэн ирсэн хүнд даав да хүнд өвлийн үгэнд маш их баярлалаа. Тэгээд ас холын орлоос зорж ирсэн цас мөсний орноос цан хөөрөг татуулсаар ирсэн өвлийн үгэн аав да маш их баярлалаа гэд хүнддгэн мөргё. Баярлалаа. За тэгээд энэ нутагийн дугаар За сота. Энкор ток шоуны шинэ жилийн тусгай дугаар энд хүрээд халуун дулаан өөр амьсгалтаагаар өндөрлж байна. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай та бүхэн маань шинэ жилээ аз жаргалаар дүүрэн өнгөрүүлээрэ гэж хүсэн ерөөё. Баярлалаа. Sucks, so sad.